33 15. Түмний их entertainment үзүүлж байна. Эрхэм хүнд үзэгчтэй, эрхэм хүндэт наадамчтай, сүрэг тарган сайхан намарцааж байна уу. Түмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон телевизтэй хамтран говийн дөгшин үеийн нутагтын 7 дугаар дур Хагван тулсан дэмбий Жанцангийн өлгийн нутаг Дорногов аймгийн өргөн зам буюу Их говийн зүрхтний өлгийн нутаг зохион байгуулагдсан ноён гэгээний урд 2017 Дорногов аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан Төвшин сүмбэр овооны тахлах ихээр зингэл наадмыг бүрэн ихээр нь бэлтгэн үзүүлэхэд бэлэн боллоо. За бэлгийн өдрийн тоолын 17 дугаар жарны алтан уншлаг тамиаг гал дахиад жилийн намрын ихэнх сарын шинийн 3-ны валжин нэмтэй бэлэгдсэн өдөр зохион байгуулагдсан Дорногов аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан ноён гэгээний урд 2017 уралдаан Төвшин сүмбэр овооны тахлах ихээр зингэл наадамтай хамтхан зохион байгуулж өнөөдрийн хоёр зингэл наадам өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж за өнөртний төвтэй нүүдэлчин Монгол туман Нартын буурал тоосон дайман зууны гэлэгтэн уул хангай аваа дэлхийг дахин дайж ирсэн тэр сайхан нандин гудамжлын дагуу Дорногов аймгийн өргөн сумын засаг даргын хамгийн газраас нутгийн ард иргэдтэйгээ хамтран Төвшин сүмбэр овоогоон дахин дайж байгаа доргон мөчийг үзэгч та бүхэн харж байна. За хүн байгаль хоёр одоо хүн холбоотой гэж одоо эртээр үеэсэн бас одоо говь мэрэгэн өнгийн хөшөөний тахилгатай ийм одоо сайхан овоо байсан гэж одоо түүхэн тэмдэглэгдэн үлдсэн байдаг. Энэ нутгийн нүмний шүтэн болсон Төвшин сүмбэр овоондоо нутгийн нүмэн сүсэгтэн олон өргөнөөрөө өрөлдсөн ирсэн байна. За өнөөдрийн хоёр цэнгэл наадмыг бол одоо Дорногов аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаантай хамтатхан зохион байгуулж за Төвшин сүмбэр овооны тахлах их хоёр цэнгэл наадам ноён гэгээний урд 2017 уралдаан энэхүү Адун зүргийн мандai хурдан азарганы уралдаанаар эхэлж байгаа гэдэг байна. За хурдан азарганы уралдаан газар газараа цугларсан 88 урдны шандас төмөн эхүүд өнөөдрийн хоёр цэнгэл наадамд алтан доосон өргөж хөлний шандас шалгахаар энэхүү дарааны тухайр хөтөлсөн байгааг үзэгчтэй охин харж байна. За эзэн дотор бол одоо өнөө жил Дорногов аймгийнхан бэр цэнгэл наадам түрүү мөрөд хурдалсан Дорногов аймгийн өргөн сумын уяаж Чулуун Сүхбаатарын юу мөнх төрийн унахан адуу Дорногов аймгийн ариг сумын Намжил сүрэнгийн Батэрдний хурдан загал азраг одоо мордсон байгаа харагдаж байна. Энэ хамгийн наадалд алаг мөртөө тавиач хөтөлж яваа бодрохтой мэлтэй үхэдтэй сайхан хул азраг бол одоо өнөө жил Дорногов аймгийн Тайжи хурд уралдаан түрүү мөрөд хурдалсан Дорногов аймгийн дэлгэр сумын ангийн алдарт яаш хорлын ондолгын юу Адия зүрэнгийн хурдан хул азраг ус одоо мордсон байгаа харагдаж байна. За ер нь одоо өнөө жил Дорногов аймагтай нөлөөгөө Дорногов аймгийнхаа сумдуудаар хайрагдаад төрүүлсэн зартай хурдан газарнууд олон үргэлжлэн ирсэн байгаа. Зөвхөн Дорногов аймгийн морд одоо уралдсан гэдгээр ихээхэн онцлогтой энэ уралдаан за хөрж идөө Дорногов аймгийн өргөн сумнаан зохион байгуулагдж байна. Ноён гэгээний хурд 2017 Төвшин сүмбэр хайрхны тахлах их хоёр зингэл наадмын хурдан газар гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан гэргэж Дорногов аймгийн өргөн сумын үеэж амар төрийн хурдан хайр газар хөшөөлдаад гарч ирлээ. За буруу талд нь Дорногов аймгийн алтан жирээ сумын өсгөйрийн хурдан цагаан газар гараад ирсэн бол Дорногов аймгийн 70 жаргалан сумын аймгийн алдарт яач Мамцүйтэн эрдэн зөгтийн юу Чулуун зүрхийн хурдан хайр газар аман хүзүүн дээр нь гарч ирсэн уршаалаа. Наа талд нь цэнхэр өвчтэй үхэдтэй хайр газар Дорногов аймгийн 70 жаргалан сумын үеэж Эрдэн далайн хурдан хайр газар гараад ирсэн бол Дорногов аймгийн сайхан дулаан сумын үеэж Отхон жаргалын хурдан бур шарга газрын хадган зөхөөстэй хамгийн наад талд нь гарч ирсэн байна. За энэ хэдэн бүх газрын хамгийн ард талд ногоон зэжнэтэй сайхан шар газар гараад ирсэн байгаа. Тэр бол одоо Дорногов аймгийн замын үйл сумын яаж Отгон жаргалын Отгон эрдэнэ хурдан шар газар гарч ирсэн бол өнгөн дээр нь бараа авцтай өгөхдөө ахиад одоо сайхан шар газар одоо гараад ирсэн өршөлж байгаа. За энэ шар газар бол одоо Дорногов аймгийн өргөн сумын Монгол Улсын соёлын авиа зүтгэлтэн хурдан мөрөндөр дайлвлаг Таравын цагаан Дорногов аймгийн 80 жилийн ойд хайргаж байсан хурдан хөнгөр газрынхаа төд хурдан шар газар гараад ирсэн байгаа. Өргөн сумын яаж гал удрахын эдийн нэмийн хурдан шар гэдэг газар юм байгаа маа. За ингээд арын газарнууд бол одоо эрчтэйхэн байгаа. Энэ хамгийн наадалд нь улаан алаг овцтой өгөхдөө сайхан зээр газар одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. За энэ хэдэн гүн газарных нь өнгөн дээр бол одоо жижигхэн бор шар газар уршилтаад байгаа. Дорногов аймгийн сайхан талаас сумын яаж Отгон жаргалын хурдан бор шар газар гараад ирсэн. Түүний ард талаар нь Дорногов аймгийн 70 жаргалан сумын аймгийн алдарт яаж Манцуйтын эрдэнэ зүгтийн Чулуун зүрхийн хурдан хээр газар гарч ирсэн байгаа. За ингээд үзүүрийн уран газар өнөөдрийн нааданд арийнхын газарнуудаас нэлээд сэрэгхэн болсон байгааг үзэгчтэй ахин харж байна. За өнгөн дээр нь бол одоо Дорногов аймгийн өргөн сумын яаж Амар төрийн хурдан хээр газар гараад ирсэн уршилж байгаа. Аман хүзүүн дээр нь Дорногов аймгийн 70 жаргалан сумын яаж Эрдэнэ далайн хурдан хээр газар байгаа. За айргийн уруу дээр Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Харцын Нүмэн батын хурдан соёолон зээр газар гарч ирсэн байна. За Тухтын мэдсэнхлийн өмнө гарч ирэл давцгаллаа гурван газар бол одоо өнөөдрийн нааданд тунд өргөнхөн байгаа газарнууд байна. Газар газараас цугларсан 88 хурдан түмэн нөхүүдийг газар дээрээс гарч ирэл сэрэгэн хөтөлж байгааг үзэгчтэй харсан байгаа. За Дорногов аймгийн өргөн сумын аймгийн алдарт яаж Хүүхнэгийн хурдан хүрэн газар арын хэдэн газрын өнгөн дээр гарч ирсэн уршиллаа. За осол одоо Дорноговын өргөний толгой вэжний нэг гэх юм бол аймгийн алдарт яаж Хүүхнэ вэжийг одоо хэлэндээ хурдан халдсан газартай байсан байгаа юм. За ингээд цэнхэр зэжнэтэй жижигхэн бараан газар бас одоо энэ хэдэн газаргаан дунд талд одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ бол одоо Дорногов аймгийн саяхан дулаан сумын яаж Батүрлийн батын хурдан хүрэн газар гараад ирсэн уршилж харагдаж байна. Шар тамттай өгөхдөө сайхан хүрэн газар энэ хэдэн газарныхаа 3 дээр одоо гараад ирсэн уршиллаа. Дорногов аймгийн өргөн сумын яаж Батцөргийн хурдан хүрэн газар гараад ирсэн байна. Өнгөн дээр нь Дорногов аймгийн өргөн сумын аймгийн алдарт яаж Хүүхнэгийн хурдан хүрэн газар гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн замын үйл сумын яаж Отгон жаргалын Отгон эрдэнэ хурдан шар газарны наад талд нь цэнхэр зэжнэтэй жижигхэн хүрэн газар бол одоо Дорногов аймаг зохион байгуулагдсан Хутагтын хур засгийн газрын бүсийн уралдаанд соёолон саарал газаргаан айрагдуулж ирсэн аймгийн алдарт яаж Батүрлийн Гамбатын хурдан хүрэн газар гараад ирсэн бол Дорногов аймгийн бээр цэнгэл нааданд түрүү мөрөд хурдалсан айраг сумын яаж Намжин сүрэнгийн Батэрдний хурдан загал газар уршиллаа. Дорногов аймгийн өргөн сумын Чулуун Сүхбаатарын мөнх төрийн унган адуу юм байна. Энэ хэдэн газрын хамгийн наадад өнөө жил ардын хэсгэлийн 96 жилийн 25 дурлаа засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 11 турдалсан Дорногов аймгийн алтан ширээ сумын аймгийн алдарт яаж Мигийн уган бэрийн хурдан сартай дээр газар ширээ хөнгөлтэй уршиллаа. За мөн одоо Дорногов аймгийн өргөн зумаас одоо мордсон хурдан хээр газар бас одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ бол одоо Батбаатын хурдан хээр газар юм байгаа юм үзэгчтэй. За арын газарнуудыг харуулсан эргээд одоо үзүүрийнхээ газарнуудыг үзэгчтэй ахинд харуулж эхлэхээр цэнхэр зээжнэтэй сайхан бор газрыг ардхан тал дээр одоо урьдчилаад байгаа. Энэ бол одоо газраган хээр соёлонгон Дорногов аймгийн 80 жилийн өмнө цэнгэл нааданд төрүүл гэж байсан сайн жин сумын аймгийн алдарт сангийн утган батын хурдан бор газар гараад ирсэн байна. За өнгөн дээр нь бол одоо Дорногов аймгийн сайхан талаа сумын Батүрлийн батын хурдан өргөн газар түүний ард талаар Дорногов аймгийн алтан ширээ сумын аймгийн алдарт яаж Мигийн уган мөрийн хурдан сартай зээр засраг гараад ирсэн уршилж байгаа. Тайжи хурдтай өнөө жил төрүүлсэн 15 он соёолонгөрийн аймгийнхаа нааданд харигдж байсан. Даах хязгаарлан насандаа сумынхаа нааданд төрүүлж байсан ийм одоо хурдан газраг байгаа. За Дорногов аймгийн өргөн сумын Батцөргийн хурдан хүрэн газрын ард талаар Манцуйтын эрдэнэ зүгтийн Чулуун зүрхийн хурдан хээр газраг байгаа харагдлаа. За хурдан халдан газрагаараа нэгэн үед одоо өргөн нутагта олон том наадмын хайрыг рүү хүртэж байсан. Өргөн сумын толгой вэжлийн нэгэн болох аймгийн алдарт яаж Хүүхнэгийн хурдан өнчин хүрэн газраган сая одоо гараад ирсэн уршилж харагдлаа. За морь дэргэнгүүд хөтлөө гарч ирсэн хоёр газар хоёулан одоо энэ дархинд оролцож байгаа. Өнгөн дээр нь бол одоо 70 жаргалан сумын яаж Эрдэнэ далайн хурдан хээр гараад ирсэн бол түүний ард тал дээр нь Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Харцын Нүмэн батын хурдан соёолон зээр засраг гарч ирсэн. За өнгөн дээр нь бол одоо Дорногов аймгийн 80 жилийн зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаа зээл мөрөн харагдуулж байсан. Өргөний амар төрийн хурдан хээр газраг бол одоо сэрэгдэн хөтлөө гараад ирсэн. Өнгөний уран газраг өнөөдрийн нааданд болох юм аа. Өнгөн дээр уралдаад байгаа амар төрийн хурдан хээр газраг бол одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Ховсөнбөр аймгийн Дамжуйн бүү хүүгийн хээр гэдэг нэрээр бол одоо тархинд уралдаад байсан юм одоо хурдан газраг юм байна. За Дорногов аймгийн өргөн сумын Чулуун Сүхбаатарын хөө амар төрийн одоо мөнх төрийн унган адуу их ихтийн бүрэн хүүгнээр дамжиж гарч ирсэн айраг сумын яаж Намжин сүрэнгийн Батэрдний хурдан бор газраг 15 оны аймгийн нааданд дөрүүлээд 17 он дахид дөрүүлсэн. Сумынхаа нааданд одоо 13 он дөрүүлээд 14 оны 90 жилдээ харагдаад уяачны холбооны 20 жилийн үед бас одоо 10 дээр хурдалж байсан ийм одоо хурдан газраг байгаа. Мигийн уган бэрийн хурдан сартай дээр газраг бол одоо өршөлсөн. Их ихтийн бол одоо онгой эдлишин адууны ихтэй ядлан адууны өгшөлтэй ийм одоо хурдан газраг байгаа. Эцэг далдан бол одоо дэлгэрхийн төмөн үгний адууны газарганы өгшөл орсон. Ийм одоо төрмөн хурдан нүмнийг яхан аргагүй мигийн уган бэр байгаа. За арын газарганы дунд одоо цээжнэтэй хүрэн газаргыг танихгүй азарга урьдчилаад байгаа. Цаа талд нь бол одоо Батөрлын ботын хурдан хүрэн газар сайхан дулаанаас мартсан, дан уягаар мартсан гэсэн байхаа. Дорногов аймгийн сайхан дулаан сумын шувууны усаар нутагтай Монгол улсын авраг малчин аймгийн алдар туяа Жанчив дөржин бүрний баатрын уяан дээрээс мартаж байсан байгаа юм. За замын хүйцмийн яаж Отхон эрдний хурдан шар газар ороод ирсэн урьдчилж харагдаж байна. Энэ хамгийн ард талд нь говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан Дорногов аймгийн замын хүйцмийн Сүхбаатарын ботын хурдан борхолдсон газар одоо урьдчилаа. Хязгаарлан үрийн багамдаа өнөөдөр азарганд мордуулсан байгаа харагдаж байна. За мөн одоо харын хэдэн газарныхын өнгөн дээр сайхан зээр засраг одоо гараад ирсэн. Нилээн одоо ширүүхэн одоо урьдчилж харагдаж байна. Энэ нөгөө гуйлан зээр гэж бүртгүүлсэн байсан тэр газар байна. Өргөн сумын Батгалын гуйлан зээр гэж бүртгүүлсэн байсан. За энэ хэдэн газарны хамгийн ард талд нь ягаан авцтай хүүхэдтэй хүрэн газар одоо гараад ирсэн урьдчилж харагдаж байна. Энэ бол одоо Дорногов аймгийн өргөн сумын Хамгалан баатрын хурдан хүрэн газар гарч ирсэн урьдчилж байгаа алтай байна. За ингээд арын газарнуудыг одоо үзэгч та бүхэндээ сайхан оруулсан цагаан авцтай хүүхэдтэй шаран мөттэй хүүхэд унсан сайхан хүрэн газар гараад ирсэн урьдчилаад Дорногов аймгийн өргөн сумын яаж Батцангийн мөнх эрдний хурдан хүрэн газар гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын унаган одоо Дорногов аймгийн өргөн сумын яаж Батцангийн мөнх эрдний хурдан хүрэн газар гараад ирсэн бол за Дорногов аймгийн өргөн сумын угуул Монгол улсын соёлын гавьяа зүтгэлтэн хурдан мөр нэртэй альбарлаг Таажвын цагаан далайн одоо дүү гал удрахын айдын нэмийн хурдан шир газар одоо хамгийн ард талд нь гараад ирсэн урьдчилж байгаа. Дорногов аймгийн 80 жилийн засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд азарган зуйлан харагдаж байсан хурдан хөнгөр азарганых нь хамгийн анхных нь одоо төл юмгэнлээ. За одоо урьдчилан өдрийн азаргануудыг одоо үзэгч та бүхэндээ сайхан харуулна. За нэмнэтэй хонгор азарга гараад ирсэн Дорногов аймгийн өргөн сумын яаж Батбаярын хурдан хонгор азарга бас одоо гараад ирсэн урьдчилж харагдаж байна. За Дорногов аймгийн өргөн сум гэдэг бол одоо их говийн зөрөгтний өлгийн нутаг байгаа. 1944 он буюу эх орны дайны жилүүд одоо шуурган дуруудсан 75 мянган нутаг бол одоо хил давуулгүй тогтоом барьж байсан ийм эр зөрөгтний өлгийн сайхан нутаг бол одоо их говийн зөрөгтний өлгий гэдэг нэрээр алдарсан Дорногов аймгийн өргөн сум байгаа. За тухайн үедээ бол одоо Балдан болон Дамдаржаа гэж одоо хоёр сайхан адуучин хүн бол одоо тэр одоо шуурган дуруудсан 73 мянган адууг одоо тогтоом барьж байсан дүүхтэй байлаа. Энэ нутгаас одоо Монгол улсын хөдөлмөрийн баатар адуучин од сүрэнгийн мажиг бас одоо дөрөн гарсан байдаг. За энэ хэдэн газрын дунд шар утастай хүүхэдтэй сайхан өргөн газар өргөн сумын нэмбэрийн хөрөн гэдэг газар одоо гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн онгон сумын бийцэн гал таатан 5 жил дараалан харагдсан хурдан газар байгаа. За Дорногов аймгийн өргөн сумын үе Таажвын гал удрахын үе айдын нэмийн хурдан шир газар энэ гурван газрынхаа өнгөн дээр гараад ирсэн урьдчилж харагдаж байна. За ахиад өнгөн дээр нь өргөн сумын Батгалын хурдан гуйлан хөрөн гэдэг газар одоо гараад ирсэн байгаа. Цээжнэтэй хөрөн газар танигдахгүй байсаар угаад урьдчилаа аршиллаа та. Энэ бол одоо хүүхдийн номер харагдахгүй байна. За Батөрлын ботын хурдан хөрөн газар хамгийн наадалынх нь байгаа. Хамгийн цаадалт нь аймгийн алдар туяаж хүүхнэгийн хурдан хөрөн газар одоо гараад ирсэн байгаа. За энэ хэдэн газарны хамгийн ардалт нь Дорногов аймгийн өргөн сумын аймгийн алдар туяа Чулуун Сүхбаатарын хүү Мөнхтрийн унаган хурдан соёолын хээр газаргаан Дорноговын 80 жил төрүүлгэж байсан Сангийн Утхан ботын хурдан мөр газар гараад ирсэн бол Манцуйтын эрдэнэ зүгтийн Чулуун зүрхийн хурдан хээр газар байгаа. Өнгөн дээр нь өнөө жил одоо аймгийнхан бэрзэнгэл надан тархин дурлаад байсан Дорногов аймгийн хөвсгөл сумын яаж Инколтын хурдан өвгөн хонгор газар гарч ирсэн байна. За мөн одоо замын үүдийн Отхон эрдэнэ хурдан шир газар замын үүдийн Сүхбаатарын баатын хурдан мөр алдсан газар хоёр хоёулан гараад ирсэн уршилж байгаа. За Дорногов аймгийн өргөн сумын Чулуун Сүхбаатын Мөнхтрийн унаган одоо Дорногов аймгийн ариг сумын Намжин сүрэнгийн бат эрдэнэ хурдан загаал газар Үзүүрийн хэдэн газарган дээр залгасан 70 жаргал сумын Эрдэнэ далай хээр газарган дээр нийлсэн байна. За Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Халтын нүмэн ботын хурдан соёолон зээр дасар гарсан цагаас эхэл сайхан дархин дурлаа. Алтан ширээ сумын аймгийн алдар туяаж мигийн уган бэрийн хурдан сартай зээр дасраг үзүүрийн гурван газарган дээр залгасан байна. Өнөө жил одоо улсын их хөрзөнгөл нааданд 25 дурлаа. Зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 11 дурлалсан. Тайжийн хурд 2017 аймгийнхаа хойд бүсийн хурдан мөрдийн уралдаанд түрүү мөрөө дурлалсан. 15 онд Адарган соёлын аймгийнхаа нааданд харагдж байсан. Даагандан сумандан дөрүүдээ хязаалан мөрөө сумандаа ахиад төрүүлж байсан. Ийм одоо зартай хурдан дүмнэхээ. За мигийн уган мэр гэдэг үе яаж одоо Данзан гэрвжээгийн 190 жилийн үед бас одоо зээр засраг төрүүлж байсан ийм одоо сайн үе чинь байгаа юм. За Дорноговийнхан бол одоо том угнаа гэж унаган адуунаас одоо улсын бүсийн уралдаанд харагдсан харахгүй одоо адуу сайтай хүн байгаа. За өнгөний зэр засаг харахгүй бас одоо алдтай бол алдтай, араамтай бол араамтай, хаашаашаахан одоо тэнцвэрхэн сайхан суналцсан сайхан азраг алдаа. За өргөний ямар төрлийн хурдан хээр азраг бол одоо өнгөн дээр өдөлсөн хэвээр яваад байгаа. За тэр хээр азрагийг бол одоо баяр наадмын гомжийнхан бол одоо гараан дарагт нь халдсан ёсоор одоо хасна гэж одоо хэлээд мордуулсан юм одоо эрлийн засраг байгаа. За өнгөн дээр нь бол одоо ингээд Дорногов аймгийн алтан ширээ сумын аймгийн алдар бий мигийн уган бэрийн хурдан сартай зэр засраг гараад ирсэн урьдчилж байгаа. Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Хартын нүмэн ботын соёолон зэр засраг аман хүзүүн дээр нь байгаа шүү үзэгч та. За өнөөдөр энэхүү намрын ихэнх сарын шинийн 3-ны балжин нэмтэй бэлэг сайн өдөр Дорногов аймгийн өргөн сумнаа зохион байгуулагч Хоён гэгэний хурд 2017. За төвшин зүмбэр хайрхны тахилга их баяр зингэл наадам аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны түрүү азаргыг бол одоо аймгийн сайн малчин Төмөр тогоогийн Гамбат сая төгрөгөөр, аман хүзүүний азаргыг сумын мянгат малчин Адимдын хүжээ 800 мянган төгрөгөөр, за 3 дурлалсан азаргыг аймгийн алдар туяа сумын сайн малчин Лувсан дөржин амар дур 500 мянган төгрөгөөр, Айргийн дөрөв дурдсан газаргыг Сумын сайн малчин Палмын Наранбаатар 500 мянган төгрөгөөр, 5 дурдсан газаргыг Сумын сайн малчин Лам сүрэнгийн Улаан хүү одоо 500 мянган төгрөгөөр тус үр ивэн дэтгэн одоо шагнаж өрөмшүүлж байгаа гэдгийг эрхэм үзэгч та бүхэнд дуулгах зүйтэй байхаа. За энэ хэдэн газарны хамгийн наадалд Дорноо аймгийн замын үүд сумын үеж Отгон эрдний хурдан шар газар гараад ирсэн бол Манцүйтэн эрдэн зүг талдартын үе Чулуун зүрхийн хээр газар байгаа. Өнгөн дөрөн 70 60 сумын үеж Эрдэн далайн хурдан хээр газар цэнхэр хоттой үхэт гарсан цагаас ихэд сайхан дэрхэн дурлалаа. За энэ хэдэн газарны хамгийн ардалд нь одоо Эрдэн зүгтийн Чулуун зүрхийн хурдан хээр газар гараад ирсэн өршөж байгаа. За өнгөн дээр нь ахаад одоо Дорноо аймгийн өргөн сумын Батцөргийн хурдан хүрэн газар гараад ирсэн бол Хөвсгөл сумын Инколтын хурдан хонгор газар байгаа. За энэ хэдэн газарных нь өнгөн дээр өнөө жил одоо Өмнө аймгийн Баян далай сумын наадам төрүүлээд Өмнө аймгийн мэр цэнгэл наадам мөн одоо түрүү мөгийн дурдалж засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдсан. Донд аймгийн цагаан дэлгэр сумын өнөг одоо Дорноо аймгийн замын үйл сумын яаж Сүхбаатарын Баатарын одоо хурдан хязгаарлан бурураа гараад ирсэн өршөж байгаа. За энэ ураа өнгөрсөн жил одоо Дорноо аймгийн Мандах сумын 3 алдартын наадам тус одоо төрүүлж байсан ийм одоо хурдан төмнөх байгаа. За ам хүзүүн дээр нь Дорноо аймгийн замын үйл сумын Отгон жаргалын Отгон эрдний хурдан ширэг газар гараад ирсэн бол Дорноо аймгийн сайн шин сумын аймгийн алдарт бие Сангин Отгон ботын хурдан бор атраг одоо түүний цаад алтан гараад ирсэн өршөж байгаа. Өргөн сумын 90 жилийн үед айргийн дөрөв дурдалж Хөвсгөлийн 90 жилийн үед 6 дурдалж байсан Сангийн Отгон бот алдартын өөрийнх нь унган одоо өгсөн байхаа. За Дорноо аймгийн 70 жаргалан сумын аймгийн алдарт бие Манцүйтэн эрдэн зүгтийн хурдан хээр азраг байгаа. Өргөний Батцөргийн хурдан хүрэн газар гарч ирсэн бол Чойжмцэн үеиг алдартын хурдан хонгор уурал газар хамгийн таалаар нь гарч ирээд уршаалаа. Дорноо аймгийн дэлгэр сумын Эрдэнэ улсны хурдан хүрэн газар газраг дүүний ард тал дээр нь бас одоо гараад ирсэн уршааж харагдж байна. Дорноо аймгийн сайн сумын аймгийн алдарт бие Чойжмцэн үеиг гэж одоо аймаг сум орон нутгад олон сайхан мөр харагдаад дөрвөлгсөн алдарт үеж юм байдаг. Тайжийн хурд уралдаан тэр жил одоо хонгор газар төрүүлгэж байсан. За энэ хонгор уурал газарга бага насанд нь одоо том жижиг олон уралдаан дөрвөлж харагдуулсан да. Өнөөдрийн наадам нас л одоо дээгүүрхэн уралдах таамагтай асраг бол яахан аргагүй одоо энэ Чойжмцэн үеиг алдартын хурдан буурал азраг түүний ард талаар Дорноо аймгийн дэлгэр сумын Эрдэнэ улсын хурдан хүрэн галзан газар гараад ирсэн бол за Эрдэнэ зүгтийн Чулуун зүрхийн хээр газар гарсан цагаас ихэд даркин дурлаа. Хөвсгөлийн Инколтын өвгөн хөнгөр газар гараад ирсэн замын үүдийн Отгон эрдний хурдан шар газраг Сангийн Отгон ботын хурдан бор азраг замын үүд сумын Сүхбаатарын Баатын хурдан бор халдсан гэсэн ийм хэдэн газар гараад ирсэн байгаа. За Харцын Дүмэн ботын соёлын зээл газар харин гараад л сэвэлсэн одоо харин хөл жаахан саарсан байх чинь вэ. Нэвтэн сайхан хөдөрсөн байгаа та 20 км-ээс уралдсан байгаа. Хоолн нараа багтаагүй өнөөдрийн наадамд айргаас асагдахгүй газарнуудын нэг бол одоо Харцын Дүмэн ботын хурдан соёлын зээл газар баг шиг байна. За ингээд одоо ноён гэгэний хурд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газарны уралдааны өнгөн дээр Дорноо аймгийн алтан ширээ сумын аймгийн алдарт бие Мигийн уган мөрийн хурдан зээр газар бол одоо сэрэгдэн хөдөлсөн. Арын газарнуудын одоо бараан чураг одоо харагдахаа байсан байгааг одоо сая манай зэрэглэлийн дөрөнд үзэгч та бүхэн харлаа. За энэ зээр газар бол одоо аргагүй төрмөл хурдан төмөн ихэ хурдны тэргүүн шинжин толгойн дөр гэдэг байдаг бол энэ одоо хурдан зээр газар их сайхан одоо хуурам дуухан толгойтой аль сайтай араам сайтай ийм л одоо төрсөн хурдан төмөн ихтэй. За Дорноо аймгийн одоо Данан гэрвжээгийн хойд одоо хурдан зээр газаргаан төрүүлгэж байсан аймгийн алдарт бие Мигийн уган мөрийн хурдан зээр газар бол одоо аймаг сумар нутагт олон төрүүлж харагдсан. Аргагүй одоо хурдан сайхан төмөн их өнөө жил инхүү бэлгийн хөдөлгөөний тооллын 17 дугаар шарны алтан үнжлэх тэмээх гал дахиа жилийн намрын ихэнх сарын шинийн 3-ны балжин нэмтэй бэлэгцэн өдөр их говийн зөрөгтний үлгийн нутаг буюу говийн дөгшин үеийн нутагтын 7 дугаар дүр тодрон гарсан Агван дулсан нэмбий жинцэнгийн үлгийн нутаг Дорноо аймгийн өргөн сумнаан зохион байгуулагдаж буй ноён гэгэний урд 2017 төвшин сүмбэр овооны дахлах их барьсан гэл наадам аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан азарганы уралдаан төрүүлэн гэрч төмөн голныг байсгаар хурдан яваа турган мөчийг үзэгч та бүхэн харж байна. За 20 км-ийн алсаас эргэсэн газраг нэлийн одоо өксөр дөхөн тавилантай байдаг. За ер нь одоо энэ төвшин сүмбэр хайрханы арга үр билээс одоо олон сайн хурдан гадуунууд өрн гарсны зэрэгтэй олон сайхан алдартан яаднууд бас одоо өрн гарсан байдаг. Дорноо аймгийн өргөн сумаас Монгол улсын алдарт яаж Үүдэн Нямбал гэдэг хүн одоо өрн гарсан байдаг. За түүний одоо өстэй цагаан буужин гэдэг хурдан цагаан мөрн аймгийнхан бэрцэн гал нааданд 4 төрүүл сумын нааданд 10 төрүүлсэн гэсэн дүүгэн баримт байдаг. Дорноо аймгийн өргөн сумаас одоо Дорноо аймгийн 80 жилийн ом бэрцэн гал наадмын адраг болон соёлынгийн дөрөв тодорж байлаа. Мөн одоо хязаалангийн дөрөв Чулуунбаатарын хурдан буурлаар одоо тодорж байлаа. Монгол улсын соёлын говьяд үтгэлсэн Таажвын цагаан талай хурдан соёлон хөнгөр азраг хайрагдаж байлаа. За шүтлэн бас одоо өргөнөөс ам хүзүүн дурдалж байсан санагдаж байна. За аргагүй бас одоо хурдны үлгийн сайхан нутгаа ингээд адраг бараан дурж ирэхэд Дорноо аймгийн алтан жирээ сумын аймгийн алдарт бие Мигийн уган мөрийн хурдан зээр засраг төрүүлэн ирж төмөн олныг бас хойш төмөний ихэн алтан жолоо өргүүлээ. Арын хэдэн газраг нь холбоотой байгаа. Харцын төмөн ботын зээр засраган дээр арын хоёр газраг нь залгаж ирсэн байна. Өнөө жил одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдаад Өмнө аймгийн бэр наадам төрүүлээ. Баян далай сумын бэр зингэл наадам мөн одоо түрүү мөнгө дурдсан. Дунд аймгийн цагаан дэлгэр сумын унаган одоо Дорноо аймгийн замын үд сумын Сүхбаатарын Баатын хурдан хязаалан мөрөөрөө аман хүзүүн дээр орж ирж харагдж байна. Зөв тийшээгээ харин дайлтаад ингээ харцын төмөн ботын хурдан зээр дадраг аман хүзүүн дээр нь байгаа. За бор атрагыг эргээд оруулсан байгаа. Өргөн сумын үеэс Батсангийн мөнгөрдний хурдан хүрэн газар гар дээр нь за ингээ харцын төмөн ботын зээр дадраг аман хүзүүн дурдаад замын үдийн Баатын хурдан бор хадсан гүрэ. Айргийн 3 дурдсан бол Өргөн сумын Батсангийн мөнх эрдний хурдан хүрэн газраг Айргийн 4 дурдаллаа. Баян дэлгэр унган адуу. За Сангийн Утхан Баталдартын хурдан бор газраг Айргийн 5 дурдаллаа. За 6 Дорногов аймгийн дэлгэр сумын Эрдэнэ улсын хурдан хүрэн алдан газраг хурдаллаа. За мөн одоо Далан жаргалан сумын Эрдэнэ зөвтийн чулуун зүрхийн хээр газраг аймгийн алдарт Чойжимцэнгэн уйгийн хонгор уурал газраг 2 одоо 7 8-аар холбоотой орлоо. За Дорногов аймгийн Сайхан дулаан сумын уяаж Батүрлийн ботын хурдан хүрэн газраг дан уяагаар мордож өнөөдрийн наадам 9 дурдаллаа. Дахгурьяны азраг байсан бол өнөөдөр бас одоо үзүүрийн азраганд байж мэдмээр азраг байшоо. Уяа нь одоо жоохон дутсан болоо да. Замын үүдийн утган эрдний шарга азраг, өргөний Батбаатын хурдан хээр азраг, за хөвсгөлийн инкотын хурдан хөнгөр азраг, дэлгэрхий хорлон гандуудын хурдан хол азраг орж ирлээ. Өргөний Болдбаатын хурдан хээр азраг, Нямбарын хүрэн азраг нь бас одоо орж ирсэн байна. За өргөн сумын нөгөө Батталайн гуйлан зэр азраг бас одоо мэдэн дээгүрхэн орж ирлээ. Аймгийн алдарт уяаж хүүхнийгийн хүрэн азраг бас одоо 20-ын багцаагаар орлоо. Өнөөдөр бас одоо энэ ноён гэгэний хорд аймгийнхаа бүсийн уралдаанд азраг одоо сайхан оролдож төрүүлэглээ, тийм ээ. Манай үзэгчд өөрийгөө танилцуул, сэтгэлээ бидэнтэй хаваалцахгүй. Намайг Дорногов аймгийн Алтан ширээсэн уяач Мигийн уган баяр гэдэг аа. За хөрөө хазрагны энэ жилийн одоо эддэг үе явна. Урд өмнө яаж оруулж ирсэн азраг үе? Урд өмнө аймаг суманда тогтмол айраг төрүүлж байсан. Энэ жилийн хувьд энэ жил улстай очиж уралдаад 25-д орсон. Зүүн бүсэд уралдаж 11-т орсон. Тэгээд аймгийнхаа хойд бүс энэ өмнө төс хоёр төрүүллээ. Дөрөв уялаа. Энэ жил тэгээд. Хэд хэдэн онд аймагтай харагдаж байв? 15 онд соёолондоо харагдаж байсан. Сумандаа хязааландаа 14 онд төрүүлсэн. Даагандаа төрүүлж байсан сумандаа. Тийм амжилттай да. Удам өгшлөг их эцэг талыг нь одоо сайхан зэрэг яриад өгч. Их тал нь би ажлын адуутай хүн байгаамаа. Одоо их гэтээ онгоо адил бишийн адууны адуутай их тал нь. Эцэг тал нь дэлгэрхийн төмөн өвгний адууныхаа. Манай нах зах байдгийн төмөн гэж. Тэр хүний адууных. За. Би Дорногов аймгийн алдар туйс Отхон бот гэдэг хүн байна. За бор адраны удам өгч таанах адуу урд өмнө яаж оруулж байв? За энэ манай өөрийн унгаа адуу. Урд бас энэ өөрийнхөө сум орон нутгийн наадамд 4 дахь амжилт азраг. Томоохон амжилтууд бас нэр. За томоохон амжилт ч одоо сум эдэн 90 жилээр л орсоо да. Шүтлэндээ. Ямар сум нэр? Өргөн сум, хөвшүүл сум. Хөвшүүл сум 6-д ороод өргөн 4-т орсон. Би Дорногов өргөн сум 3 дахь оргийн байж мөнх эрдэнэ гэдэг юм байна. Хөрөө азрагны энэ жилийн хэддэг үе яваа? Энэ хөрөө азрагны 5 дахь үе. Яаж орлоо? Энэ жил 2 дөрвөлж 2 харагдаж одоо. Хаан дөрвөлсөн тодорхой яриад өгөхгүй. Сүхбаатарын баян гэрсэн 2 дөрвөлсөн. Удам өгчлээ анхаад урд өмнө яаж оруулж вэ? Сүхбаатарын өнгийн баян гэрсэн мэ. Андраг гэдэг үнэ гадаа. Урд өмнө яаж оруулсан? Урд өмнө бас Сүхбаатарын баян гэрсэн төрүүлж харагдчихсан. Улаанбаатар сумын харцан бодогддог юм байна. За хөрөө азрагны энэ жилийн хэдэх үе яваа? Урд өмнө яаж оруулж вэ? Энэ жилийн миний 6 дахь үе. Энэ жил 3 дөрөв. Яаж оруулдав? Сумандаа 3 дөрвөлсөд. Авраас хойш 3 дөрвөл. Соёл үр яваамаа. Азаг нууд дөрвөл. Миний хөрөө азраг энэ манай сумын аймгийн алдарт байж Найдангийн мөнх жаргал гэж манай ах, хор ах маань хөрөө азрагныхын төлөв гамаа. Юм азраг. Манай нутгийн адуу. За энэхүү Дорногов аймгийн өргөн сумнаа зохион байгуулагч 80 гэгэний урд 2017 Төвшин Зөмбөр хайрхны таглага аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны азарганы уралдаанд түрүү жаргасан хурдан түмэн Экодын алтар цолыг дуудаж байгааг үзэгч та бүхэн харж байна. За түрүү мөнөө дурталсан аймгийн алдарт үеж Мигийн ууган бэрийн хурдан Сартезэ азарганы байшингалыг аймгийн сайн малчин Төмөр тогоогийн Ганбат сая төгрөгөөр одоо ивент эдгийн шагнаж урамшууллаа. За ам үзэн дурталсан Дорногов аймгийн Улаанбаатар сумын Гарцын Нүмэн батын хурдан соёлон дээр азарганы байшингалыг сумын мянгад малчин Надимди хужаа 800 мянган төгрөгөөр за айрган руу дурталсан замын үзмийн үе Сүхбаатан Ганбатын хурдан Бор халдсан азарганы байшингалыг за аймгийн алдарт үе сумын сайн малчин Ловсон дүржийн амар төр 500 мянган төгрөгөөр айрган дөрөв дурталсан өргөн сумын үеаш Батсангийн мөнх эрдний хурдан хүрэн азарганы байшингалыг өргөн сумын сайн малчин Палмын Наранбаатар 500 мянган төгрөгөөр айрган дав дурталсан сайн шин сумын аймгийн алдарт үе Сангийн Утган батын хурдан загал азарганы байшингалыг сумын сайн малчин Лам зүрэнгийн улаан хөө 500 мянган төгрөгөөр тус өөр ивэн дэтгэн шагнаж урамшууллаа. Түмний их entertainment үзүүлж байна. Монголын химрохоо Ховдга посон чаргад далсан шарган хадгахоо Шанст хүдгэхоо шаргад дөрөн сүт тамга шүмшигт хотогтой хурдаахоо. За говийн дөгшин ноён өдөртийн 7 дугаар дур хагван тувсан дэмби жамсангийн өдгийн нутаг Дорногов аймгийн өргөн зам буюу их хувийн зөрөгчний өдгийн нутаг зохион байгуулагдж Төвшин зөмбөр овооны тагтаага Дорногов аймгийн ноён гэгэний урд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан их насны мөрдийн хуралдаан шамд шалгах хөдөлгөөн гарааны зургаар хөдөлсөн байна. За их насны мөрдийн хуралдаанд Дорногов аймгийн бүх сумдаас одоо хүрэлцэн ирсэн Эрдэнэ дүгс уяаштын Эрдэнэ дурлан 140 гаруй хурдан дүмэн эхүүд өнөөдөр их үйл цэнгэл надан давтан досон өргөж бүлгийн шамд шалгахаар инхөө гарааны зургаар хөдөлсөн байгааг үзэгчтэй харж байна. За эдэн дотор өнөө жил одоо Дорногов аймгийнхан бэр цэнгэл надан наман хүзүүн дурдсан өргөн сумын уяаж Батүлзийн мөнхөрдний хурдан зээлмэр одоо мөрдсөн байлаа. Айргийн урд дурдсан Дорногов аймгийн 76 сумын уяаж Эрдэнэ төрлийн жулуун зүрхийн хурдан буурлам руу одоо мөрдсөн байлаа. Айргийн дөрөв дурдсан Дорногов аймгийн дэлгэр сумын сумын алдарт уяаж Баатан гамболдын хурдан бормор ус одоо мөрдсөн байлаа. За гэх мэтэн бол одоо аймаг сумынхан бэр цэнгэл надан төрүүлж харагдсан захтай хурдан дүмэн ихүүд одоо голон хурамжуулсан өнөөдрийн хоёр цэнгэл надан их насны мөрдийн хурдан бол одоо 150 хүрч уралдан өргөн дэлгэр сайхан надан зохион байгуулагдаж төхөөрөмжийн дөнгүүцэд сайхан үрсэн за хөрчилөө. Дорногов аймгийн өргөн сумнаа зохион байгуулагдж байна. Ноён гэгэний урд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн хуралдааны хурдан их насны мөр гарааныхаа зурхаагаад нэгэн зэрэг сайхан эргэж газар газараа зөглөрсөн 140 гаруй хурдан дүмэн ихүүд инхүү ган дөрвөн дуура гараа газар өмбөртөн энэ их хуралдааны тэнгэр дээр алтан доосон өргөж Дорногов аймгийн их эцэм юу яаж Мөнхөтийн Батэрдний хурдан хулмар хангинсан зумнаа цойсон шиг юм гарч ирээ хөтөллөө. За харын хитэн мөрнийх нь өнгөн дээр тэнхэр зээжнэтэй сайхан хээрмэр гараад ирсэн байна. Дорногов аймгийн өргөн зум юу яаж Лувсангийн ухны хурдан хээрмэртэй тун адилхан мөр гарч ирсэн бол энэ хитэн мөрнийх нь өнгөн дээр тэнхэр замтай өгөөтэй харватан мөр гараад ирсэн уршилж байгаа. Өнөө жил одоо аймгийн бэр цэнгэл нааданд аяргийн арганаар хурдалсан Дорногов аймгийн өргөн зум юу яаж Таажвын гал удрах юу Адианемийн хурдан будан мөр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Хамгийн цаадалт нь одоо Дорногов аймгийн өргөн сумын цогточрын хурдан будан мөр гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн сайхан дулаан сумын югуул Монгол улсын манлай байж Цойжмагийн зэрэнд дижид агсны юу мөнх чаргалын хурдан бурмар хамгийн наадалт нь гарч ирсэн 481 номертой мөрдсөн уршиллаа. За цэнхэр цэжнэтэй шар хувцастай хүүхэдтэй хээрмэр уршилсан ноён гэгэний хурд уралдаанд 2015 онд аман хүзүүн дурдалж байсан Дорногов аймгийн өргөн сумын Лувсангийн ухны хурдан хээрмэр уршиллаа. За нутгийн дүмэн бол одоо геологийн хэр гэдэг нэрээр нь андахгүй сайн мэдэн дээ. За Дорногов аймгийн сайхан дулаан сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Жанчив дөржин бүрний баатарын хурдан халиу мөр одоо энэ хэдэн мөрөн дунд одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Очир хотын үнэн мөрийн хурдан хонгор мөр нэлээд дээгүүрхэн гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн замын үзм юу Сүхбаатар гамбатын хурдан хүрэн мөрөн ногоон зөөшмөтэй гараад ирсэн бол цэгэл мөрөн ус одоо энэ ажийн нэмийн гал доторхын хурдан хар мөрний цааталд гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За энэ хэдэн мөрний хамгийн заадалт нь ахаад одоо сайхан хүрэн халдсан мөр гараад ирсэн өргөн сумын яаж хүрл баатын хурдан хүрэн халдсан мөр гарч ирсэн бол таа байна. За ингээд үзүүрийн хэдэн мөрөн дээр одоо ирэхэд за энэ хэдэн мөрний хамгийн наадалт нь Монгол улсын мандаа цойжмөгийн зэрэнд шүү дээ. Мөнх чаргалын хурдан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо саадлаар нь сайхан будан мөр гараад ирсэн Дорногов аймгийн өргөн сумын яаж цогточрын хурдан будан мөр гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Цэнхэр зээшнэтэй ахаад одоо жижигхэн хээр мөр нэлээд дээгүүрхэн гараад ирсэн уршилж байгаа. За өнгөн дээр юм бол одоо Дорногов аймгийн их эзэм яаж Мөнхөтийн Батэрдний хурдан хулмар одоо сэрэгхэн сайхан гарч ирээ хөтөлсөн байгаа. За аргагүй одоо хурц түргэн хөдөлгөөнтэй мөр гэх юм бол өнөөдрийн нааданд Мөнхөтийн Батэрдний хурдан хулмар гэдгээр байна. Хэдэн хоногийн өмнө одоо Дорногов аймгийн их эзэм зохион байгуулагдсан аймгийн бүсийн уралдаанд айргийн урд хурдлаа. Дэлгэр сумандан бас одоо ургийн нааданд аман хүзүүн дурдалж чадсан ийм одоо хурдан мөр байлаа. За Дорногов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт Доржрын мэр сайхны хурдан хөрөмөр энэ одоо төхөөрөмжөнд арын хурж хэмжилгүй жаахан одоо наагнаас зэрэгцэн мөр юм байгаа юм да. Энэ гурван мөр одоо ингээд төхөөрөмжөнд арын хурж хэмжилгүй наагнаас зэрэгцэн мөр юм байна. За гэхдээ бол одоо наан цааны ялгаа нэг их одоо гараагүй. Маргаан бүтлэн бол одоо гараагүй. Өргөн дэлгэр сайхан наадам зохион байгуулагдсан гэдгийг үзэгчтэй агундаа дуудах зүйтэй. За Дорногов аймгийн өргөн сумын юу Чулуунбаатарын мөнгө баатарын хурдан хүрэн халдсан мөр арын хитэн мөрний өнгөн дээр гарч ирсэн уршилж харагдаж байна. Монгол улсын мандаа цойжмөгийн зэрэнд дэж тагсны юу мөнгө чаргалын хурдан бурмар түүний ард тал дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. Ахаад одоо цэжнэтэй сайхан хонгор мөр энэ очир хотын үнэн бэрийн хурдан хонгор мөр гараад ирсэн бол геологийн хэр гэдэг мөр цаа талд нь гарч ирсэн байна. Энэ наадлын одоо ногоон цэжнэтэй сайхан хэр мөрийг одоо арай танихгүй мөр байна. Хин дээр яваад байгаа цэжнэтэй сайхан хүрэн халдсан мөр одоо Дорногов аймгийн өргөн сум юу яаж Хүрэл баатын зээл талдсан гэдэг мөр гарч ирсэн уршилж байгаа. За Дорногов аймгийн өргөн сумаас Батсангэл агсан гэдэг хүнийг бас одоо морин тал дээр бол одоо дурсахгүй өнгөрч болохгүй хүндээ. Анх одоо хутгтын хурд гэдэг уралдааныг анхлан одоо санаачилж байсан. За тэр уралдаан бол одоо 2015 онд засгийн газрын бүсийн бүсийн уралдаан болж одоо өргөжиж байсан дүүхтэй. За энэхүү одоо ноён гэгэний хурд гэдэг уралдааныг Дорногов аймгийн өргөн сумын засаг дарга одоо Сүхбаатар бол одоо санаачлан за энэ одоо нутгийн түмнийхэн одоо дээдлэн шүтдэг Агван туссан би жанцсан гэгээнтнийхэн одоо хойдрыг мөнхчүүлэх зорилгоор одоо ноён гэгэний хурд уралдааныг жил бүр одоо уламжлалган зохион байгуулж ирсэн ийм одоо сайхан дүүхтэй. За өргөн сумын үеэ дөрвөн бэлгийн хурдан хонгор мөр одоо нэлээд дэгнүр гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ цээжнээдээ сайхан хонгор удам мөр ус одоо гарч ирсэн уршилаа. Дорногов аймгийн дэлгэр сумын үеэж Баатар зүгтийн хурдан хонгор удам мөр гарч ирсэн уршилж байгаа батай байна. За Дорногов аймгийн сайхан дулаан сумын шувууны ёсоор нутагтай Монгол улсын аварга малчин ангийн алдар үеэж Жанчив дүржин мөрний баатын хурдан халиу мөрн гараад ирсэн өөрийн унган сүултээ саран намхтай адуу байгаа. За мөн одоо Дорногов аймгийн замын үйл сумын Сүхбаатарын баатын хурдан цэгэл мөр ус одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ хамгийн надлаар нь цэнхэр сээжнээтэй худрахтай эмээтэй үгээтэй сайхан хүрэн мөр ус одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн дэлгэр сумын Баштондгийн хурдан хүрэн мөр гарч ирсэн байна. Доной хүрэн гэдэг нэрээр нь дэлгэрхийг нь даах хүн бол одоо андахгүй сайн мэдх юм байгаа. Энэ ягаан зээжнээтэй сайхан цоогоор мөр гараад ирсэн. Дорногов аймгийн Улаанбаатар сумын Төвшин сайхны хурдан цоогоор мөр байна. За хонгор буурал мөр одоо Дорногов аймгийн дэлгэр сумын байж Баатар цогтын хурдан хонгор буурал мөр мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн өргөн сумын уяач за лаажвын гал удрах юу адийн нэмийн хурдан хар удан мөр ус одоо гараад ирсэн уршилж байгаа. За гал удрах гэдэг үеэж бол одоо Монгол улсын солийн дэргүүний ажилтан хурдан мөр нэртэй альбалагч лаажвын цагаан налыг одоо төрсөн дүүн юм байгаа юм үзэгчтэй. За тэр хэдэн мөрний хамгийн цаадалт нь яваад байгаа буурал мөр өргөн сумын цогцлын хурдан будан мөр гараад ирсэн уршилж байгаа. За энэ наадалт нь одоо ахар дуухан дэлтэй сайхан ухаан дээрд мөр нэг одоо гараад ирсэн бол Дорногов аймгийн дэлгэр сумын үе Аштондгийн хурдан хүрэн мөр одоо энэ хэдэн мөрний өнгөн дээр одоо уршилж байгаа. За Дорногов аймгаас оюун дөгшин үеийн отогтын 7 дугаар дур Агван туссан мижэнсэн гэдэг бол одоо өөрөө мишиг ганжуур гэдэг мишиг хонз гэдэг одоо уяачтай. За мөн одоо мишиг гэдэг бүхтэй ийм одоо сайн одоо морины зүтгэлтэн уяач хүн байсан гэдгийг одоо хурдан мөрний одоо түүхийн сударт бас одоо тэмдэглэгдэн үлдээсэн байдаг. Молор эрдний бас одоо сайхан судар одоо зохион бичсэн ийм одоо морины зүтгэлтэн хүн бол одоо дээхэн үедээ энэ догшин ноён утгатын 7 дугаар дур Агван туссан мижэнсэн гэдэг хүн байсан юм байлаа. За хожим үедээ 21-р зуунд одоо морины томоохон зүтгэлтэн лаажвын цагаан налай гэдэг хүн бол одоо энэ өргөн нутгаас яг одоо энэ наадам зохион байгуулагч Төвшин зөмбөр уулын ар хормойгоос одоо дөрөн гарсан байдаг. За өргөн зумын үеэ Чулуунбаатарын Мөнхбаатарын хурдан хүрэн халдсан мөрөн арын хэдэн мөрний өнгөн дээр өршилж байгаа. Дорногов аймгийн Улаанбаатар сумын Доржрын мэр сайхны хурдан хүрмөр сая одоо хам хүзүүн дээр байгаа харагдлаа. Дорногов аймгийн ихэд сумын үеэж Мөнхбатын Бат-Эрдний хурдан хулмар одоо өнгөн дээр гарч ирсэн байгаа. Шагаа шиг хурдан хулмар 140 гаруй их насны мөрдийн уралдааныг зурхай дээрээс нь бол одоо нэг чавхны жолоо шиг юм гарч ирээ хөтөлсөн нэлээд сэрэгэн одоо хэвээр байгаа. Дорногов аймгийн ихэд сумын зохион байгуулагдсан аймгийн бүсийн уралдаанд айргийн урд дурдсан хэдхэн хоногийн өмнө одоо дэлгэрэх сумын зохион байгуулагдсан ургийн бэр нааданд аман хүзүүнд дурдсан ийм одоо хурдан мөр байгаа. За Дорногов аймгийн Улаанбаатар сумын Доржрын мэр сайхны хурдан хүрэн мөр аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. Хурдан хүрэн газраг нь 9-д ордолсон Дорногов аймгийн сайхан талаа сумын Батүрлийн Батын хурдан хулмар айргийн руу орж ирсэн байна. Өргөн сумын Чулуунбаатарын Мөнхбаатарын хурдан хүрэн халдсан мөр нь ус одоо гараад ирсэн байгаа. За энэ хүрэн халдсан мөр бол одоо Монгол улсын соёлын гавьяа тэтгэлчин лаажвын цагаан талаагаан одоо төрсөн эгчийг нь хөөгөөд ийм одоо хүн байгаа баха. За авга нагац түүн одоо юм байгаа. Энэ Чулуунбаатарын Мөнхбаатар гэдэг үеэж. За түүний ард тал дээр нь одоо Очир хотын үнэн баярын хурдан хонгор мөр гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн өргөн сумын үеэж дүүрэн бэлгийн хурдан хонгор мөр ахиад ард тал дээр нь гарч ирсэн байна. Сүхбаатар аймгийн онгон сумын хоног одоо өнөө жил одоо онгон сумын бэр зингэл наад нь аман үзүүн дурдсан тайжи хурд уралдааныг одоо хөтөлж уралдаад байсан. Ийм одоо хурдан мөр юм байгаа. Им за өнгөний одоо тасарсан хоёр мөрний арын хэдэн мөрийг одоо үзэгчтэй акунд харуулсан бол арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр Дорногов аймгийн дэлгэр сумын Даштондгийн хурдан хүрэн мөр байна. Ахиад ард тал дээр нь өнөө жил одоо Хинти аймгийн дархан сумын дархан ажны мөрөн спорт уяжлын холбооны 20 жилийн өмнө зингэл наадам түрүү манай дурдсан Дорногов аймгийн ихэд сумын Монгол улсын алдарт бие Дутмөнхийн нөрөн редакцны зэхөө Төмөр баатын Уганбаатын хурдан буурал мөр одоо түүрэг гүгэн мултраад үзүүрийн хэдэн мөрөн дээр нэлээд дөрвөн хүн хөлтэй уршиллаа. За арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр Дорногов аймгийн өргөн сумын цогточрын хурдан хүрмөр одоо буурал мөр гараад ирсэн уршилж байгаа. Ахиад ард тал дээр нь сайхан хар мөр гараад ирсэн байна. За энэ бол одоо Дорногов аймгийн өргөн сумын лаажвын гал удрахын хурдан хар мөр гарч ирсэн. Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамин жируугийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан мөр юм байгаа. Им за ингээд арын мөрдөн дунд дахиад одоо өнөө жил аймгийн мэр зингэл нааданд айргийн урд дурдсан Дорногов аймгийн 70 жаргалан сумын аймгийн алдарт яаж Манцуйтын эрдэнэ зөгтийн юу Чулуун зүрхийн хурдан буурал мөр уршиллаа. Дорногов аймгийн замын үд сумын Сүхбаатарын Баатарын одоо хурдан зэрдмөр энэ хэдэн мөрний өнгөн дээр байна. Улсын авраг малчин аймгийн алдарт яаж Жанчив дүрчин бүрний Баатарын хурдан халиу мөр арын хэдэн мөрнийх нь өнгөн дээр цээжнээтэй хатан захиустай уршлаад байгаа. Том жижиг олон уралдаанд төрүүлж яригдсан ийм одоо хурдан мөр байгаа. Өргөн сумын үеаш Маамын Батбирийн хурдан зоогор мөр энэ хэдэн мөрний хамгийн ард талд нь байна. Төрсөн ах Маамын баяр даваа гэдэг үеаш Аривжаагийн 195 жилийн үед хээр газар харагдуулж байна. За мөн одоо Дорноо аймгийн замын хүйцмийн үеэж Баяр жаргалын хурдан бормор орж ирсэн байгаа харагдаж байна. Өнгөн дээр нь бол одоо геологийн хурдан гэрмэр байгаа. За нутгийн нүмэн геолог гэдэг нэрээр нь андахгүй сайн мэднэ. Энэ бол одоо Дорноо аймгийн өргөн сумын Лувсангийн ухны хурдан гэрмэр. Ноён гэгэний урд 2015 уралдаанд аман хүйцмөнд оролцож байсан. Сэрвэлцэл явдаг мөр да. Араасаа нэг юмнээс үргээд байгаа юм шиг одоо газрын хурд зөвхөн үеэтэй байх юм бол өсөл одоо сэлөөхөн харайдаг юм одоо мөрөл яахан аргагүй геологийн хэрмэр юм байна. За энэ хэдэн мөрний хамгийн наадалт нь Монгол улсын мандаа цоожмөгийн зэрэндэж дагсны юу аймгийн алдарт яаж мөнх чаргалын хурдан мөрмөр гараад ирсэн байгаа. За мөн одоо Дорноо аймгийн өргөн сумын Лаажвын гал удрахын одоо хурдан хармар ус одоо гараад ирсэн уршилж байгаа. Гал удрахын эдийн нэмийн хурдан хар будсан мөрөн мөн одоо сайхан дархин дуралдаад байгаа харагдаж байна. За энэ дэлгэцний харагдаж байгаа хөрөн мөрөд одоо Доны хөрөн гэдэг нэрээр дэлгэрхийн ард түмэнд одоо танил болсон Дорноо аймгийн дэлгэр сумын үеэр Таштангийн хурдан хөрөн мөр 20 номертэй гарч ирсэн уршилж байгаа. Дорноо аймгийн их эд сумын Монгол улсын алдарт үеэр Лудмангийн наран гэрэл агсны зэйгөө Төмөр баатарын Уганбаатын хурдан буурал мөр уршилдаа. Лудмангийн наран гэрэл агсны соо гэдэг зээл засарганыхын төл юм байлаа. За наран гэрэл агсан гэдэг бол одоо их насны мөрдний үеэнд илүү тэнгэртэй, даагны үеэнд давуу тэнгэртэй гэж одоо нутгийн нэмэндээ хүндлэгдсэн юм одоо сайхан үе ачун байдаг. Энэ одоо Дорноо аймгийн өргөн сумын Агван тулсан нэмгийн Дамби жимсэн гигантний одоо сархат хүртдэг байсан ногоон бийсүү аяг нь бол одоо Дорноо аймгийн их эд сумын оргийн адил бишээр дамжиж одоо Лудмангийн наран гэрэл агсны онд одоо хадгалагдаж байгаа түүхтэй дээ. За энэ хэдэн мөрнийх нь хөнгөн дээр бол одоо Дорноо аймгийн өргөн сумын үеэ дүүрэн бэлгийн хурдан хонгор мөр гараад ирсэн өршөлж байгаа. Дорноо аймгийн өргөн сумын үеэ Чулуунбаатарын мөнгө баатын хурдан хүрэн халдан мөр аман хүзүүн дээр гараад ирсэн өргөн нутгийн оногон адуу байгаа. Цаа талд нь бол одоо Дорноо аймгийн сайхан далайн сумын Батүрлийн батын хурдан хулмөр гарч ирсэн бол за өнөөдөр их хэрэг наадмын хурдан их насны мөрдийн уралдааныг Дорноо аймгийн их эд сумын үеэж Мөнхөтийн Батэрдний хурдан хулмөр хөтөлсөн хэвээр юм аа. За энэ бол одоо Дорноо аймгийн их эд сумын одоо оногон адуу юм байлаа. За Дорноо аймгийн их эд сумаас Монгол улсын алдарт үеэ Лудмангийн наран гэрэл оргийн адил бишгээд олон сайн үеэчд бас одоо дөрөн гарсан Дорноо аймгийн их эд сум гэдэг бол одоо хурдтай сайхан нутаг. За ингээд их эд сумын үеэж Мөнхөтийн Батэрдний хурдан хулмөр бол одоо сахилжива цагаан зэрийн янзах шиг юм тэр тэнд одоо соёлоо гарсан. За нэлээд сэрэгтэн хөтөлсөн хэвээрээ. Өнөөдрийн наадамд одоо хулмөр ер нь зүгтаасаар байгаа төрөл гэж одоо ер нь байг их газаргүй юм байна. Газар дээрээс нь зүгтааж байгаа төрүүлж байгаа адууч бас одоо тун тойхон байдаг да. Гэхдээ хулмөр өнөөдрийн наадамд хурдан байгаа. Дорж хүрэн мэрийн сайхны хөрөмөр ам үзүүн дээр өргөний дөрвөн бэлгийн хурдан хонгормор ам үзүүн дээр өргөний Чулуунбаатарын мөнгө баатын хөрөн халдсанмар айргийн групп дээр гараад ирсэн уршилж байгаа. Монгол улсын алдарт үеэ Лудмангийн наран гэрэл агсны зэйгөө Төмөр баатын Уган баатын хурдан буурал мөрөн нарын хэдэн мөрнөөс одоо тасарсан өнгөний хэдэн мөрөн дээр очиж залгах нэ. За энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр Дорноо аймгийн өргөн сумын Мамын мэр Батүрийн одоо хурдан цоогоор мөрөөд байсан Мамын мэр даваа гэж одоо хурдан буур дадрахтай хүн бэ. Хурдан хэрэг заргаа аривчаагийн 90 жилийн ойдос одоо хайрагдуулж байсан. За мөн одоо Дорноо аймгийн сайхан далайн сумын улсын авраг малчин аймгийн алдарт Жанчивлэржин бүрний баатын хурдан загалмар байгаа. Наа талд нь Дорноо аймгийн замын хүйцмийн Сүхбаатын баатын хурдан хүрмөр нь одоо гараад ирсэн уршиж байгаа. Дорноо аймгийн айргийн сумаас ирсэн нөгөө хурдан хэрмэр түүний ард тал дээр нөгөө харагдж байна. Айргийн ямар санаагийн хурдан хэрмэр гараад ирсэн болтой байна. За энэ хэдэн мөрнийх нь өнгөн дээр Дорноо аймгийн мэр сэнгэл нааданд өнөө жил айргийн дөрөв дурталсан Дэлгэр сумын алдарт үеэж Баатрин болдын хурдан мөрмөр уршаалаа. 8 болон 9 настай Дэлгэр сумынхан бэр сэнгэл нааданд түрүү мөнгө дурталсан ийм одоо хурдан мөр байгаа. Өнөө жил одоо тайжийн хурд уралдаанд 6 дурталсан сумандаан дөрвөлсөн аймагтай харагдсан өнгөрсөн жил хутагтын хурд уралдаанд харагдаа тайжийн хурд уралдаанд түрүү мөнгө дурталсан ийм одоо төрөмөл хурдан дүмэн их бол одоо сумын алдарт үеэж Баатрин болдын хурдан мөрмөрөө. За Дорноо аймгийн замын хүйц сумын Сүхбаатарын баатын хурдан загалмөр одоо гараад ирсэн хамгийн наадалд нь урьдлаад байгаа. Энэ зэгэлмөр Сүхбаатар аймгийн халдсан сумын үеэж Чулуунбаатын одоо унаган адуу. За Халдсангийн Жукагийн унаган адуу байгаа. Бачралын Чулуунбатын одоо унаган адуу. Алдардыг тэнэн өвийн тэргүү хөнгөр азрахтай бол одоо нэг айлын унаган адуу. Өнөө жил Төв аймгийн Аргалан сум үүсгэн байгуулагдсны 40 жилийн өмнө зингэл наадам түрүү мөнгө дурдсан сум орон нутагта олон дөрвөлж харагдсан хурдан бүлэг байгаа. Түүний ард тал дээр Лувсангийн ухны хурдан хэрмэр гарч ирсэн бол өргөн сумын зүгтчийн хурдан будмар түүний ард тал дээр за Дорноо аймгийн өргөн сумын уяаж Лаажвын гал утрахын хурдан хар мөрөн одоо энэ хоёр мөрний цаа талд нь нөгөө хүү гал утрахын адийн нэмийн хурдан хар будмар наа талд нь байгаа. Цаа талынх нь хар мөр бол одоо сум орон нутагта олон дөрвөлж харагдсан Сүхбаатар аймгийн халдсан сумын Жамин шургуугийн адууны өгшөлтэй ийм одоо хурдан мөр байгаа. За Лаажвын гал утрах гэдэг бол одоо соёлын өвөө зүтгэлтэн хурдан мөр нэртэй айлбардаг Лаажвын цагаан далайн төрсөн дүүний юм. За цаа талд нь одоо Дорноо аймгийн бэр зингэл нааданд өнөө жил айргийн урд дурталсан 70 сумын аймгийн алдарт яаж Манцуйтын эрдэн зөвхөн Чулуун зүрхийн хурдан буурмар байна. Баггруу насандан сумандан дөрүүлээд адраг морин соёлон сумынхаа 90 жилийн бэр зингэл нааданд аман хүзүүн дурталсан гэдэг байхаа. Их хэтийн бүсийн уралдаанд өнөө жил 7 дурталсан аймагтан харагдсан юм одоо хурдан мөр байгаа. За очир хотын үнэн бэрийн хурдан хонгор мөрийн цээж нэтийн одоо энэ хэдэн мөрний ард тал дээр одоо сайхан урьдчилаад байгаа харагдаж байна. За бор мөр өнгөний хэдэн мөртэй очоо нийлсэн байна. Дорноо аймгийн замын үзмийн үеаш Баяр жаргалын хурдан бор мөр үзүүрийн хэдэн мөрөн дээр очоод алгасан байна. Монгол улсын алдарт үеаш Удамгийн наран гэрэл агсны зэйхөө Төмөр баатын Уган баатын хурдан буурал мөр үзүүрийн хэдэн мөртэй мөн одоо залгасан байгаа харагдаж байна. За өнөө жил одоо Хинт аймгийн Дархан сумын Дархан ажны мөрөн спорт уяжны холбооны 20 жилийн өмнө зингээл наадам түрүү мөнөд дурдсан ийм одоо хурдмар байгаа. Эцэг нэгтээ соод гэдэг газрынханд бол эцэг нэгтээ зэдмэр өнөө жил Түнжин гаруйн хурд уралдаанд 6 дурдсан, өнгөрсөн жил их хурд уралдаанд 10 дурдалж байсан Төв аймгийн Баян цагаан сумын Бүрээгийн мэгмэр сурангийн хурдан завтармартай нэг эцгийн ийм одоо хурдан түмэн нөх байна. Хурдан буурмарны хувьд за Дорногов аймгийн замын өөцмийн байж Сүхбаатарын баатын хурдан зэгэл мөрн одоо энэ хэдэн мөрний өнгөн дээр хийн дээр сайхан гараад ирсэн уршилж байгаа. За тэр нөгөө цаадлаар Монгол улсын мандаа байж Гүншрийн нам багсны Гочоогийн хурдан зэдмэр нэлээд ширүүхэн голтой уршиллаа. Дэлгэрэх сумын уяаж Баатын амболтын хурдан бормор одоо уршилсан. Дэлгэрхийн 3 ихэнсний мөр одоо 3-1 10 хэдэн мөрөн дээр нэлээд ширүүхэн голтой уршилж байгаа харагдлаа. За битүү нэмнэтэй бормор хамгийн ард талд нь гараад ирсэн. Хөвсгөл сумын уяаж Батгцын хурдан бормор одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Ягаан зэжмнэтэй цоогор мөр одоо Улаанбаатар сумын уяаж Төвшин сайхны хурдан цоогор гэдэг мөр юм ба юм. За Дорногов аймгийн замын үйл сумын уяаж Сүхбаатарын баатын хурдан хүрэн мөрөн одоо хөлж яхан саарлаа. Түрүүнд одоо бор адрага харагдуулсан ихэнсний мөрдийн уралдаанд 2 мөр одоо мордуулсан болтой байна. За одоо өөртөө зүрхийн мөрдүүдийг үзэгч та бүхэндээ захан харуулахад Дорногов аймгийн өргөн сумын Лувсангийн ухны хурдан ярмар тархин зайхан зарлуусаар байгаа жаахан ошилж байгаа шиг байна. Дорногов аймгийн Улаанбаатар сумын Төвшин сайхны хурдан зоохормор 3 цагаан мөрний хамгийн наадалд нь уршилж байгаа. Битүү нэмнэтэй бормор одоо Дорногов аймгийн хөвсгөл сумын яаж Батогцын хурдан бормор юм баамаа. Хамгийн ард талд нь хүрэн зоохормор гараад ирсэн цогточрын хурдан бодмор байна. Өнгөн дээр нь Дорногов аймгийн айраг сумын яаж Амарснагийн хурдан хэрмэр гараад ирсэн бол Дорногов аймгийн сайхан дулаан сумын шувууны усаар нутагтай Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Жанчивдэржин бүрний баатын хурдан халиун мөр одоо ам хүзүүн дээр нь уршилж байгаа. За өнгөнийх нь одоо Дорногов аймгийн айраг сумын яаж Амарснагийн хурдан хэрмэр одоо гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо Дорногов аймгийн өргөн сумын Мамын баярын Ботбаярын одоо хурдан цоогор мөр одоо сая харагдаад өнгөрлөө. Гөхөлтэй сайхан халтар мөр одоо уршилж байгаа харагдаж байна. Дорногов аймгийн дэлгэр сумын Цэндогийн хурдан бор мөр одоо гараад ирсэн өргөн сумын мөнхөрийн хурдан халтар мөр өнгөн дээр нь Очир хотын үнэн баярын хурдан хонгор мөр одоо сая харагдаад өнгөрлөө. За Батөрлын ботын хурдан хулмар тархин дурлцаар байгаа жаахан ойшилсан бол Дорногов аймгийн өргөн сумын Таажвын гадаадын хурдан хармаар энэ Сүхбаатар аймгийн халдун сумын Жавин жирвийн онгон адуу байгаа. За цааталт нь яваад байгаа сайхан зээлмэр Дорногов аймгийн дэлгэр сумын Бачиргалын хурдан зээлмэр гарч ирсэн уршилаа. За Дорногов аймгийн их сумын Монгол улсын алдарт бай Дудамгийн норон гэр дагсны зээгөө Төмөр баатарын ууган баатын хурдан буурдмар хамгийн ард талд нь гарч ирсэн бол өнөө жил Тайжи хурдад 6 дурлаа дэлгэр сумын төрүүлээд Дорногов аймгийн баяр нааданд айргийн дөрөв дурдалсан дэлгэр сумын Баатарын амболтын хурдан буурмар гарч ирсэн. За хамгийн цааталт нь одоо Улаанбаатар сумын Доржрын баяр сайхны хурдан хүрмэр гараад ирсэн бол за өнөө жил аймгийнхаа нааданд одоо айргийн 3 дурдалсан Дорногов аймгийн 76 сумын Мандсүйтийн эрдэнэ зүг талдарт юу Чулуун зүрхийн хурдан буурмар арын хэдэн мөрний өнгөн дээр байна. Дорногов аймгийн өргөн сумын дөрвөн мэлгийн хурдан хонгормор өнгөн дээр нь өргөн сумын уяа Чулуунбаатарын мөнх баатын хурдан хүрэн халдсан мөр одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн замын үсмийн уяаж Баяр жаргалын хурдан буурмар энэ гурван мөрнийхөө өнгөн дээр гарч ирсэн уршилж байгаа. За их насны мөрний уралдаан бол одоо 22 км-ийн алсаас одоо шанд шалгаж байгаа. За ер нь одоо энэ өргөн сумын Төвшин сүмбэр хайрхны овооны одоо мөрний уралдааны тавилан бол одоо ер нь эргээл өгсчдэг мордын тамирыг аргагүй одоо шалгаж юухан байдаг тавилантай ийм одоо нутаг байлаа. За тэр ч утгаараа бас одоо энэ Төвшин сүмбэр овооны тахлах хэвээр зингэл надан төрүүлж яригдсан мөрд бол одоо ер нь аймаг үсгийн уралдаанд одоо төрүүлж яригддаг. Дээгүүр уралдсан мөр одоо дараагийнхаа нааданд одоо том нааданд бол одоо айраг дөрөнд хурдалсан түүх одоо олон байдаг. За ингээ ихэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр Дорногов аймгийн их сум юу яаж Мөнхбатын Батэрдний хурдан хулмөр одоо хөдөлсөн аваар юм аа. За хулмөрч өнөөдрийн нааданд аргагүй одоо түргэн байгаа юм байна. Юмтэй ханилахын янзгүй одоо хурдан байгаа мөр гэх юм бол өнөөдрийн нааданд Дорногов аймгийн их сум юу яаж Мөнхбатын Батэрдний хурдан хулмөр болтой юм аа. Их бүсийн уралдааны айргийн урал хурдалсан дэлгэрхийн одоо Ургийн бэр зингэл нааданд ам хүзүүн дурдалчаад ирсэн ийм одоо хурдан мөр юм байна да. За энэ бол одоо Дорногов аймгийн их эцмийн одоо унган адуу байгаа. За энэхүү Дорногов аймгийн өргөн зам буюу их говийн зүрхний өдгийн нутаг зохион байгуулагдаж бий. Ноён гэгээний урд 2017 Төвшин сүмбэр овооны тахлах хэвээр зингэл наадам аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны их насны мөр уранд орж ирэхэд гарсан цагаас эхэл хөдөлж оролцсон Дорногов аймгийн их эцмийн яаж Мөнхбатын Батэрдний хурдан хулмар төрүүлэн ирж түмэн олны хэсэг гар хурдан яваа 450 номертой мөрдсөн хулмар газар дээрээс нь тасалж оролцсон үзүүр дээр харин шогшиж байгаа харагдах юм да. За газарч одоо айхтар өгсөндөө ингээд Батэрдний хурдан хулмар түрүү мөнгөний дурдалж өргөний дөрвөн бэлгийн хонгормор ам хүзүүн дурдаллаа. Замын үүдийн бэр жаргалын мормор айргийн уруу дурдалсан бол өргөн сумын Чулуунбаатарын Мөнхбаатын хөрөн алдсан мөр айргийн дөрөв дурдалж 70 жаргалан сумын Эрдэнэ зүгтийн Чулуун зүрхийн буурдмар айргийн 5 дурдаллаа. Их этийн Ууганбаатын хурдан буурдмар 6. За дэлгэрийн сумын Баатарын болтын хурдан бормор 7 дурдлага шиг боллоо. Амар төрийн хонгормор мэдэн дээгүрхэн орлоо. Дамын 30-гийн зээлмэр сумандан дөрвөлсөн Мөнканы 3 дүм адууд мөн одоо дөрвөлсөн 9 дурдаллаа. Отхон баатын цагаан мөр 10 дурдалж харагдаж байна. Өргөн дэлгэрхээс өргөн сумын Таажвын гал доторхын хурдан хармар мэдэн дээгүрхэн орлоо. Дэлгэрхийн Батчиргалын зээлмэр сайхан дулааны гам ботын хурдан хулмар за гал доторхын эдийн нэмийн хурдан Хар будамбар аймагтай 9-д ордолсон. Сая одоо 14-д ордоллоо. Маамын Батбирийн хурдан зоогормор нэлээд дээгүүрхэн орлоо. Очротын үнэнбэрийн хурдан хонгормор сая орлоо. За Даштоны хурдан хүрэммөрөөс одоо нэлээд дээгүүрхэн орсон бол геологийн хурдан эрмөр өнөөдрийн нааданд 20-ын багцаагаар орж ирж байгаа харагдаж байна. Энэ Дэлгэр сумын үе Тэндогийн хурдан бормор мөн одоо 20-ын багцаагаар орж ирлээ. За ахаад одоо Хөвсгөл сумын Батчогчийн хурдан бормор орж ирж байгаа харагдаж байна. Улаанбаатар сумын Төвшин заагны хурдан Цагаамар ус одоо нэлээд дээгүүрхэн орж ирлээ. Айрэг сумын Ямарснагийн хурдан Хээрмэр ус одоо орж ирлээ. Дорногов аймгийн сайхан дулаан сумын Улсын ургамалчин аймгийн алдаатын Жанчивлэргийн бүрний баатын хурдан бормор нэг 20 хэдийн багцаагаар орж ирэх шиг боллоо. За энэхүү хурдан их насны мөрдийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж бараанд орлоо. За юуны өмнө баяр хүргэе. Буурлмар одоо аймагтай харагдсан бол ахаад одоо энэ аймгийнхаа бүсэд сайхан оролдож айргийн 5 дурдаллаа тийм ээ. Үзэгчд өөрийгөө танилцуул сэтгэлээ бидэнтэй олцохгүй. За би Дорногов аймгийн Далан жаргалан сумын Уяач Эрдэнэ зөвхөн Чулуун зүрх гэдэг хүн байна. Тэ өнөөдөр бүсийн наадам дээрээд Буурлмар сайхан айргийн даваар тавхлаа. Баяртай байна. За Буурлмарын энэ жилийн хэд дэх үе болчихвоо? Буурлаар сумандаа оролдоод нэг хадуурсан. Тэгээд зүлэгтийн бүсэд очиод долоолоод аймагт гуруулаад сая Нялгоён жаргалангийн тэр сурган наадамд очиж 12 дээр ирсэн. Тэгэл нааш ирсэн дээ. Хэдэн настай мөр удам мөгшил хаана хадав? 8 настай мөрөө байна. Ана унгаа адуу аав минь идрээр гэж азарга байсан. Идрээр азарга нь бол Дундгов аймгийн Баян жаргалан сумын Монгол улсын авраг малчин Сумын Төмөр Баатар гэж хүний унгаа адуу. Тэрний эцэг нь 1981 онд улсад аман үзүүлж байсан. Сэндийн томын хөргийг ээр азарганы төлөв байгаа. Энэ их нь тийм удамтай. Эцэг нь бол Дорногов их хэтийн Сумдуунгаа бат гэдэг хүнээс манай Чулуунбаатарх нэг бодуур авч азарга тавьсан. Тэгээ дээгүүрээ тэр төдвийн мод огшилтай л азарга ингэсэн. Бага насандаа ер нь яаж оролцсон? Баг 3 насандаа аман үзүүлсэн. Соёлоор 90 жилээр төрүүлсэн. Тэгээ нэг Дундговын зүүн бүс оюун жаргаланд болоход аман үзүүлсэн бас. Тийм л амжилттай мөртөө. За юуны өмнө баяр хүргэе энэ өргөн нутагтаа зохион байгуулж байгаа бүсийн уралдаанд бас одоо их насны мөр харагдууллаа. Сэтгэлээ бидэнтэй хаваалцахгүй өөрийгөө танилцуулахгүй. За баярлалаа. Би өргөн сумын залуу яач Мөнхбаатар гэдэг юм байна. За халзан морны удам мөгшил ханах хадуу энэ жил хэдэн настай мөр байна? Энэ жил 8 настай мөр. Ер нь битүү мөрөө. Жохо ардагх мөр энэ жил нэг үеж эхэлж байгаа тийм. Ер нь үеж эхлээ анхныхаа хайрыг л авч байна да. Энэ жил хэд дэх үе вэ? Энэ жил одоо хоёр дахь уяа л гэж хэлнэ дээ. За урд нь яаж уралдав? Хаана яаж? Энэ Баатарын өшөөнийхөө наадамд ёслоод сумын наадамд уралдаад болоогүй бас нэг эмээл мэмэл нь хоошоо гүгээд уралдаж байна. Би Дорногов аймгийн Ихэд сумын Мөнхбаатын Бат Эрдэнэ гэсэн байна. За хулморны энэ жилийн хэд дэх үе байна? Энэ жилийн дөрөв дэх үе. За хаана яаж уралдав? Ихэдийн бүсэд гуруулаад сая 21-нд дэлгэрхэд ургийн баярт ам үзүүлээд тэгээд ирсэн мэр да. Удам мөгшил урд өмнөх амжилтуудыг нь сайхан яриад өгөхгүй. Удам мөгшил ажлаа хонгор одооны удам мөгшилтэй. Урд өмнө яаж оролцож байна? Урд өмнө нэг аваны нааданд хоёр орчихсон. Бага насандаа. Бага насандаа тэр хуралдаагүй. За энэхүү хурдан их насны мөрдийн уралдаан төрүүлж харагдсан хурдан хөлгүүдийн алдар цолыг доод шагналыг гардуулан өгөхөд бэлэн болсон. Түрүү мөрний дурдсан их эзэн үеч Мөнхбатын Батэрдний хөл мөрний байшигандыг Алтан нүлийн эзэн Омгийн инк 2 сая 500 мянган төгрөгөөр шагнаж урамшуулсан бол аман хүзүүн дурдсан Өргөн сумын дүүрэн бэлгийн хурдан хонгор мөрний байшигандыг Өргөн сумын аймгийн авраг малчин Чимдийн инх төвшин сая төгрөгөөр Айргийн урав дурдсан Дорноо аймгийн замын үз сумын үеч Баяр жаргалын хурдан мөрний бор мөрний байшигандыг сумын мянгат малчин Чимдийн ууган баяр 900 мянган төгрөгөөр заман одоо Айргийн дөрөв дурдсан Өргөн сумын уяач Чулуунбаатарын Мөнхбаатарын хурдан хүрэн галзан мөрний байшигандыг сумын сайн малчин Баяр даваагийн Батуйг 900 мянган төгрөгөөр за Айргийн дав дурдсан Дорноо аймгийн далан жаргалан сумын Эрдэнэ зөвхөн чулуун зүрхийн хурдан буурд мөрний байшигандыг сумын алдарт уяач Батагийн болор Эрдэнэ 900 мянган төгрөгөөр тус өөр одоо ивэн дэтгэн шагнаж урамшууллаа. Түмний их entertainment үзүүлж байна. За их хувийн дөгшин уян утагтын 7 дугаар дүр тодрон гарсан Агван дусан дэмбийн жинцэнгийн өлгийн сайхан нутаг болсон Дорноо аймгийн өргөн сум буюу их хувийн зэрэгтний өлгийн нутаг зохион байгуулагч Говьмөргөн өнгийн өшөөний тахлах доод төвшин зөмбөр хайрхны тахлах их баяр зингэл наадам ноён өвөөний урд 2017 уралдааны хурдан шүлтэн насны мөрд дарааны зухаар хөдөлсөн байна. Шүтлэнгийн уралдаанд газар газраас цугларсан 115 хурдан үрээнүүд өнөөдөр их баяр зингэл наадам давтан доосон өргөж хүлгийн шиндэн шалгаар энэхүү гараанд гарсан байгааг үзэгч та бүхэн харж байна. За эдэн дотор өнөөдөр Дорноо аймгийн баяр зингэл наадмын түрүү айргийн даван үрээний үзүүрийн өрөн үрээ одоо гурвуулаа ярьсан байлаа. Тодруулах юм бол түрүү мөрийн дурдсан Дорноо аймгийн дэлгэр сумын Надимдын Эрдэнэ баатарын хурдан зээврээ мордсон байлаа. Аман хүзүүн дурдсан аймгийн алдарт яаж Сангийн утхан батын хурдан зээврээ айргийн уруу дурдсан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Мягмрын мэдэг үерийн хурдан хонгор үрээ гурвуулаа мордсон. За хөрчилөө Дорноо аймгийн өргөн сумнаа зохион байгуулагдаж бай. Ноён гэгэний урд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан шүлтэн насны мөр гарааны хаан зурхаагаас нэгэн зэрэг сайхан гэргэж газар газраас цугларсан 115 хурдан түмэн эхүүд инхүү гандар өмнө дураа гараа газар өмбөрдөн өнөөдрийн хэр цэнгэл надан давтан доосон өргөж арын хитэн гүрээнийх нь өнгөн дээр Дорноо аймгийн засаг дарга Жамбал дөржийн Сүхбаатын хурдан халиун алаг үрээ одоо гарч ирсэн уршилдаа. Өөрийн аав Жамбал дөрж гэдэг хүн өвгөн нийний дан шиг нааданд 2000 мянган онд одоо өсгий цагаан зэвмөр айрагдуулж ирсэн ийм одоо удамтай сайн үе чидийг үзэгч та бүхэн мэднэ. За хамгийн надлаараа сайхан бор үрээ одоо ороод ирсэн уршилж харагдлаа. За энэ бор үрээ бол одоо Дорноо аймгийн өргөн зумаас одоо мордсон хурдан бор үрээ өнөөдрийн нааданд нэлээд дээгүүрхэн гарч ирсэн одоо уршилж харагдж байна. Өргөн зумын үе Амгалан баатарын хурдан буурал гэдэг үрээ юм шиг байна. За Дорноо аймгийн өргөн зумаас одоо хоёр Амгалан баатар одоо байдаг да. Гэ Амгалан баатар гэж мөн одоо Төмөр цоогийн Амгалан баатар гэж үе хонгор халдсан үрээ одоо мордуулж харагдж байна. За ингээд хурдан шүтлэн насны мөр гарааныхаа зухаагаас дөнгөж иргэсэн байгаа үзүүрийн өрөөнүүд одоо цуулг үзэж задрааг байгаа. Тун утахгүй өнгөний өрөөнүүдийг үзэгч та бүхэндээ харуулна. Улаан замцтай үхэтэй сайхан хонгор үрээ хамгийн надлаар гараад ирсэн байна. Дорноо аймгийн сайн чанцсан юу яаж Ням жаргалын Эрдэнэ төгсийн хурдан хонгор үрээ гарч ирсэн байна. Дорноо аймгийн далан жаргалан сумын юу яаж Батсуурын сумын дөржийн хурдан зээр өнөө жил одоо Дорноо аймгийн далан жаргалан болон Дундуу аймгийн Баян жаргалан сумын баяр цэнгэл таатан тус тус одоо дөрвөн магнаа дурдсан энэ хэдэн үрээний өнгөн дээр одоо гарч ирж байгаа харагдж байна. Тэр цаадлаар нь урьдлаад байгаа. За хамгийн цаадал нь Дорноо аймгийн өргөн сумын засаг дарга энэ наадмыг одоо ивэн дэтгэн зохион байгуулагч өргөн сумын Жамбал дөржийн Сүхбаатарын хурдан халиун алаг үрээ одоо гараад ирсэн урьдчилж байгаа өөрийн одоо унаган адуу юм байлаа. Наад талд нь Дорноо Дорногов аймгийн Далан жаргалан сумын Батсуурийн сумын ядрын хурдан зээрдрийн ус одоо гараад ирсэн уршилж байгаа. За арын хэдэн хүрээнд дунд одоо сайхан цагаан үрийн ус одоо нэлээд дээгүүрхэн гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Дорногов аймгийн сайн чан сумын Мөнхөтийн загалал гэдэг үрээ 212 номертой морцсон тэр одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Халиун алаг хүрээний хөнгөн дээр ахиад одоо сайхан хээр үрээ гараад ирсэн. Дорногов аймгийн өргөн сумын яаж 9 эрдний хээр гэдэг үрээ гарч ирсэн болтой байна. За ингээд Дорногов аймгийн өргөн сумнаа зохион байгуулагч ноён гэгэний урд 2010 одоо уралдааны хурдан шүтлэнгийн уралдаа энэ хэдэн хүрээний өнгөн дээр одоо Дорногов аймгийн өргөн сумын алтан саргуулын хурдан зээлдрээ бас одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. За Дорногов аймгийн өргөн сумын яаж Амгалан Баатрын хурдан буурлаараа энэ гурван хүрээнийхээ өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. За шүдэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр Улаанбаатар сумын яаж Доржрын мэр сайхны хурдан зээлдрээ нэлийн одоо холгон гарч ирээд хөтөлсөн байна да. За гарааныхын төхөөрөмжөн дээр зэрэг ирсэн гэхэд ер нь итгэмээргүй хол одоо салсан байх чинь вэ. Түрүүнд одоо их насны мөрдийн уралдаанд дөрвсөн их хэдийн хулмар шиг одоо хол залсан байгаа харагдаж байна. За өргөн сумын үеэж 9 эрдний хурдан хээрүүрээ арын хэдэн хүрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн уршилж байгаа. За өнөөдрийн хөл зингэл наадмын хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны газар дээрээс гарч ирээ хөтөлсөн Дорногов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдар дээр Доржрын мэр сайхны хурдан зээлдрээ үзэгч та бүхэндээ харуулж байна. Жавхлан жилийн хурд уралдаан даагандаа хайрыг яргнаар хурдлаад хангар уралдаанд хайр гэж байсан ийм одоо хурдан үрээ байгаа. За энэ наадлаар одоо хүүхэдгүү зээлдрээ гараад ирсэн Дорногов аймгийн сайхан сумын үеэж Батүрлийн хотын хурдан зээлдрээ харамсалтай нь одоо хүүхдээ унагсан байна. Аймгийн мэр зингэл наадам 6 дуртаас ийм одоо хурдан үрээ байгаа. За наад талд нь одоо өнөө жил Дорногов аймгийн Далан жаргалан болон Дунд аймгийн Баян жаргалан сумын баяр зингэл наадамд түрүү мөнөө дурталсан Дорногов аймгийн Далан жаргалан сумын үеэж Батсуурийн сумын өдөржийн хурдан зээлдрээ гарч ирсэн байна. Хэдэн хоногийн өмнө Говьсөнбөр аймагт зохион байгуулагдсан Манлай хүлэгч галын наадамд бол одоо ам хүүзэн дурталсан ийм одоо хурдан үрээ байгаа. 9 эрдний хурдан хээрүүрээ өргөнөөс мөрдсөн ам хүүзэн дээр гараад ирсэн бол өргөн сумын засаг дараач Ямбал дөржийн Сүхбаатарын хурдан халиун алаг үрээ гараад ирсэн. Түүний ард талаар ахиад одоо сайхан хул үрээ гарч ирсэн бол Дорногов аймгийн өргөн сумын үеэж Алтан зургуулын хурдан зээлдрээ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр байна. Аймгийн наадамд ам хүүзэн дурталсан Сангийн утган ботын хурдан зээрдрийн ус одоо гараад ирсэн уршилж байгаа болтой байна. Ногоон увцтай хүүхэдтэй хар үрээ тэр одоо бөөн үрээний дундад уршлаад байгаа. Дорногов аймгийн сайн чан сумын Батмөнхийн хурдан хар үрээ гарч ирсэн байна. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны үзүүрийн нэг 10 хэдэн үрээ бол одоо эгнэж яваад одоо уршилсан байгаа. Өнгөний 3 үрээ жаахан сэрэгэн арын нэг 10-аад үрээнүүд нь одоо бөөн дүүхэн уршилж байгааг одоо үзэгч та бүхэн харж байна. За аргагүй бас одоо шимтэйхэн сайхан уралдаан болох нэ. Нэг нэмэртэй мөрдсөн сайхан буур дүрээ одоо гараад ирсэн уршилтаа өргөн сумын үеэж баасан живийн хурдан буураа гарч ирсэн уршилж байгаа болтой байна. Энэ одоо тархинд дурлаж байсан өргөн сумын үеэж Амгалан Баатын хурдан буур дээр хамгийн наадалд нь гарч ирсэн байна. Дорногов аймгийн их эзэн үеэж буурагийн нөмөр үеийн хурдан хонгороо шар утастай өгөдөө улаан шар зоон нэмнэтэй гараад ирсэн байна. Хамгийн заадалд нь битүүн нэмнэтэй жижигхэн хулуураа гараад ирсэн Дорногов аймгийн айраг сумын харьяат Улаанбаатар төмөр замын айраг өртөөний үеэ загдын логзонгийн хурдан хулуураа гарч ирсэн байна. Түрүүнд одоо азарганы уралдаанд сайхан хөрөн газар ус одоо тархинд дурлаад байсан зарлагдaltaг өнгөрч шиг болд юм да. Энэ хэдэн хүрээний хамгийн ард талд нь одоо Дорногов аймгийн өргөн зумын үе яаж Амгалан Баатрын хурдан хонгор халдсан үрээ уршилж байгаа харагдаж байна. Төмөр тогоогийн Амгалан Баатар гэдэг үе яаж байдаг баха. Аймгийн алдарт үе төмөр тогоо гэж нутгийн түмэндээ одоо хар тогоо хэмээн алдарсан төмөр тогоо гэж одоо хурдан буддан газартай одоо сайн үе юм байдаг. За тэр одоо төмөр тогоогийн Амгалан Баатрын хурдан хонгор халдсан үрээ авах шиг байна. Дорногов аймгийн их зумын үе яаж Буурагийн нөмөр үеийн хурдан хонгор гарч ирсэн. Цаад талд нь одоо Дорногов аймгийн айраг зумын яриад Улаанбаатар төмөр замын айраг өртөөний үе загтын тогзрынгийн хурдан хулуураа байгаа. Өнөө жил одоо өөрийн унган намгатай хурдан хул соёлонгон Дорногов аймгийн мэр зингэл наадам түрүү мөнгөний дурдлуулсан. За ийм одоо сайн үе юм байдаг. За энэ хэдэн хүрээнийх нь өнгөн дээр Дорногов аймгийн өргөн сумын алтан зургуулын хурдан зээр дээр гараад ирсэн уршилж байгаа. За өнөөдрийн хөр зингэл наадмын хурдан шүтлэнгийн уралдаанд мордсон одоо өндөр дүүхэн дөрвөн життэй хоёр үрээ тархины нэг 10 дүрээнд гарч ирээд одоо жаахан хойшилж явах шиг байна. За эднэр бол одоо хөлийн хурд ихтэй хөрс нингэмтэй ийм одоо одоонууд байгаа. За энэ хоёр үрээний ард талд нь одоо Дорногов аймгийн сайн жансмын Батмөнхийн хурдан харуураа гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн өргөн сумын засаг дарга Жамбал дөржийн Сүхбаатарын хурдан халиун алаг үрээ нь одоо энэ гараад ирсэн байгаа. Мөн одоо Дорногов аймгийн өргөн сумын үеэж 9 эрдний хурдан хээрүүрээ гараад ирсэн бол битүүн нэмнэтэй хүрэн үрээ 3 дээр урьдчилаад байгаа харагдаж байна. Дорногов аймгийн сайн шансмын Мөнхөтийн хурдан хүрэн үрээ байна. Сангийн утган ботын хурдан зээр дээр хаман хөдөлгөөн дээр гараад ирсэн. Замын хөдөд төрүүлээд аймаг төрүүлсэн байгаа. Өнгөн дээр нь Сүхбаатар аймгийн онгон сумын Нямагийн онгон адуу Дорногов аймгийн өргөн сумын засаг дарга Жамбал дөржийн Сүхбаатарын хурдан бор үрээ одоо гарч ирсэн урьдчилаа. За Сүхбаатар руу яаж одоо шүтлэн насны мөрдийн уралдаанд 2 үрээ морд болсон. Хоёулан одоо сайхан дархинд гараад ирсэн байгаа. За мөн одоо Дорногов аймгийн Далан жаргалан сумын үе ааж Батсуурийн сумын өдөржийн хурдан зээр дөрөө одоо урьдчилаад байгаа. Хүүхэдгүй зээр дөрөө өнөө жил одоо Дорногов аймгийн баяр зингэл наадам 6 дурталсан сайхан дулаан сумын үе ааж Батүрлийн ботын хурдан зээр дөрөө юм байгаамаа. Өнөөдөр бас л одоо давхар ягаар тэмцэж юухэн уралдаж мэдмээр ийм одоо үрээ байсан харамсалтай хүүхдээ унагцсан байна. Дорногов аймгийн Далан жаргалан сумын үе ааж Батсуурийн сумын өдөржийн хурдан зээр дөрөө хоёр сумын баяр наадамд одоо төрүүлсэн хурдан үрээ. Сүхбаатар аймгийн онгон сумын Нямагийн онгон адуу Дорногов аймгийн өргөн сумын үе ааж Жамбал дөржийн Сүхбаатарын хурдан бор үрээ араас одоо ирээд нийлж байгаа харагдаж байна. Өнгөн дээр юм бол одоо Дорногов аймгийн Улаанбаатар сумын яаж Доржүрийн аймгийн бэр сайхны хурдан зээрдрээ одоо сэрэгхэн хөтөлсөн яваарэ. За зээрдрээ жаргахгүй нэг шидсэн чулуу шиг юм тэр тэнд гарч ирээд одоо хөтөлж байсан бол 13 өрийн одоо ирээ залгаж байгаа харагдаж байна. За зээрдрээг одоо араас үрээ ирэнгөө дахиад одоо хөдөлж байгаа үзэгч та бүхэн хараарай. Тоосон нөрөөтэйгөө хөдөлсөн байгаа да. За ер нь одоо сунгаар дуухан сайхан их насны мөр гарч ирэх байгаа да. За ард дээр нь одоо Өтөрлийн Ботын хурдан зээрдрээ хүүхэдгөө өөрчлөөд байгаа. Түүний ард тал дээр нь Дорногов аймгийн өргөн сумын засаг дарга Жамбал дөржийн Сүхбаатарын хурдан бороо гарч ирсэн. За Сүхбаатар засаг даргын хувьд одоо энэ уралдаанаа ноён гэгэний хурд гэж одоо нэрлэн энэ одоо нутгаас өндрөн гарсан тэр одоо ноён гэгэнтнийхэн одоо дүрийг мөнгөжүүлэх зорилгоор энэ сайхан уралдаанаа ноён гэгэний хурд нэртэйгээр жил бүр одоо уламжлуулах зохион байгуулж өнөө жил аймгийнхаа төвийн бүсийн хурдан мөрдийн одоо статустаагаар ийхүү амжилттай сайхан зохион байгуулж байна. За Дорногов аймгийн их эд сумын Буурагийн нөмөр үеийн хурдан хонгор руу одоо энэ гарч ирсэн уршаалаа. Дорногов аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Гоцын отгон гэрлийн оног одоо байгаа. Өнөө жил одоо Говьсөнбөр аймгийн хаврын бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Дорногов аймгийн хувь бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо харагдсан. Том жижиг олон уралдаанд дөрвөлж харагдсан ийм одоо хурдан үрээ байгаа. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 19-д уралдаасан. Дорногов аймгийн их эд сумын яаж Буурагийн нөмөр үеийн хурдан хонгор руу энэ хэдэн үрээний өнгөн дээр гарч ирсэн бол хамгийн ардалт нь Жамбал дөржийн Сүхбаатарын хурдан халуун алаг үрээ гарч ирлээ. Өнгөн уралдаад байсан өргөн сумын 9 эрдний хурдан эрүүний хөл одоо жаахан саарлаа. Энэ загал үрээ сайн жинсмийн мөнгөтийн хурдан загал үрээ гараад ирсэн байгаа. За алтан заргуулын хурдан зэр дээр мөн одоо урьдчилаад байгаа харагдаж байна. Сайн жинсмийн яаж нэмжралын эрдэнэ төгсийн хурдан хонгороо ороод ирсэн байна. Дорногов аймгийн айраг сумын харьяат Улаанбаатар төмөр замын өртөөний яаж загдын логсронгийн хурдан хул үрээ одоо урьдчилж байгаа. За энэ одоо ягаан нэмнэтэй сайхан загал үрээ сайн жинсмийн мөнгөтийн загал гэдэг үрээ саяын загал үрээ байшин үзэгчтэй. За мөн одоо аймгийн бэр зингэл наадам түрүү мөнөд ордолсон. Дорногов аймгийн дэлгэр сумын Надимдын эрдэнэ баатрын хурдан зээрдрээ одоо ширүүхэн үлдээ урьдчилаа. Өнөө жил одоо дэлгэр сумынхан бэр наадам түрүүлээд ихэтэд түрүүлээд аймгийнхаа наадам мөн одоо түрүү мөнөд ордолсон ийм одоо хурдан үрээ байгаа. За ингээд арын 3 үрийг одоо үзэгч та бүхэн харуулж байгаа. 3 үрээний хамгийн заадалд нь Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт бий. Дүгэр зэмсэнгийн нэмжил дөржийн хурдан хонгор буур дүрээ одоо гарч ирсэн уршилж байгаа харагдж байна. Энэ хэдэн үрээний хамгийн наадалд нь цээжнэтэй хонгор аймгийн нааданд айргийн урд тулсан дэлгэр сумын аймгийн алдарт бий. Мянгамрын мэлэг үерийн хурдан хонгороо уршиллаа. Түүний ард тал дээр нь Дорногов аймгийн өргөн сумын яаж Батбаатарын хурдан хонгороо мөн одоо гараад ирсэн уршилж байгаа болтой байна. За Мянгамрын мэлэг үерийн хурдан хонгороо нэлээ хойгон талаас гарч ирсэн Дорногов аймгийн 70 жаргалан сумын Манцүйтийн эрдэнэ төгтийн Отхон наваагийн хурдан бороо наад талд нь аймаг дөрүүлсэн Надимдын эрдэнэ баатрын хурдан зээрдрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За мөн одоо шар хувцастай үхэт бор үрээ энэ өргөн сумын Баасанживын хурдан бороо урьдчилаад байгаа. Наад талд нь одоо Дорногов аймгийн сайн жансмын Нямжралын эрдэнэ төгсийн хурдан хонгор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Алтан саруулын хурдан зээрдрээ мөн одоо гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн айраг сумын Улаанбаатар төмөр замын айраг өртөөний үе загдын логсронгийн хурдан хул үрээ гараад ирсэн. Түрүүнд одоо мөнхөө онгон хурдан хүн газар тархин тус одоо сайхан уралдаад байсан да. За загдын логсрон гэж одоо хурдан бүр зололдог. Сүүлийн үед одоо унган намхтай адуунууд нь аймаг сумын нааданд одоо ер нь сайн уралдаж байгаа юм сайн үе юм байгаа. Өнөө жил аймгийнхаа бэр зангал нааданд соёолон хул үрээ одоо түрүү мөгнөд ордлуулсан, ам хүзүүнд хордлуулсан. За ер нь одоо том жижиг олон уралдаан сэлэнгийн бүсийн уралдааныг унган намхтай хонгор азарган одоо хөтөлж уралдаад байсан. Ийм одоо сайн үе юм байгаа. Өвөг дээдсээ өвлөгдөн ирсэн давхар саран намхтай өөрийн адуунаас одоо жинстэй гурван нүдний чанар намхтай гэдэг баха. За аргагүй одоо сайн адуутай хөнөлтэй. За энэ зэр дээр бол одоо Дорногов аймгийн бэр зангал нааданд ам хүзүүнд ордолсон замын үдийн нааданд түрүү мөгнөд ордолсон сангийн отгон баталдартын хурдан зэр дээр юм байгаамаа. Сангийн отгон батуу яаж азарганы уралдаанд хурдан бор азарга айргийн нар дурдлуулсан байгаа. За ингээд үзүүрийн үрээнүүдийг одоо үзэгч та бүхэндээ ахаа сайхан харуулъя. Дорногов аймгийн өргөн сумнаан зохион байгуулагдаж буй ноён гэгээний урд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаан төвшин зөмбөр овооны тахилгын хэл зангал наадамтай хамтаатхан амжилттай сайхан зохион байгуул хурдан шүтлэн насны мөр гарааныхаа зурхын хасэргээ газрын талыг нэгэн дөнгөрсөн байгаа. Өнгөн дээр Дорногов аймгийн өргөн сумын Жамбал дөржин Сүхбаатарын хурдан бор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Өвөө аав нь Монгол улсын алдарт бий торгон дэшнэм өөрийн аав Жамбал дөрж яаж өвгөний нэр шиг нааданд өсгий цагаан зээр төмөрөөс одоо хайрагдуулж байсан ийм одоо удамтай сайн үе юм байгаа юм. За хамгийн ард талд нь Дорногов аймгийн сайн шансмын яаж Батмөнхийн хурдан харуураа гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн их эзмийн яаж Буурагийн нөмөр үеийн хурдан хонгороо Дорногов аймгийн цагаан дээр сумын аймгийн алдарт яаж Гоцын отгон гэрлийн оног адуу. За өнгөн дээр нь Дорногов аймгийн 70 жаргалан сумын Батсуурийн сумын өдөржийн хурдан зээр дүрээ гараад ирсэн бол сайн шансмын яаж Мөнхөтийн хурдан хүрэн үрээ хамгийн цаадалт нь байгаа харагдаж байна. За хүүхэд үрээний ард дээр гараад ирсэн одоо 5 үрээ бол одоо урьдчилаад байгаа. 5 дээр Дорногов аймгийн өргөн сумын засаг дарга Жамбал дөржин Сүхбаатарын хурдан бороо гараад ирсэн байгаа. Сүхбаатар аймгийн унган сумын Нямагийн хоног адуу. За наад талд нь ногоон овцтой үхэтэй сайхан хар үрээ урьдчилаад байгаа. Энэ бол одоо Дорногов аймгийн сайн шин сумын яаж Батмөнхийн хурдан хар үрээ байгаа юм аа. Өнгөн дээр нь Дорногов аймгийн 70 жаргалан сумын яаж Батсуурийн сумын өдөржийн хурдан зээр дээр өнөө жил одоо сумандан дөрүүдээ Дорногов аймгийн Баян жаргалан сумын нааданд мөн одоо түрүү мөнөд дурдалсан хэдхэн хоногийн өмнө Говьсөнбөр аймаг зохион байгуулагдсан Манлын хөлөгч галын наримжид нааданд бол одоо аман хүзүүн дурдалж ирсэн ийм одоо хурдан үрээ байгаа. Өнгөн дээр нь өнөө жил аймгийнхаа наадам 6 дурдалсан Дорногов аймгийн сайхан дулаан сумын яаж Батүрлийн Ботын хурдан зээр дүрийн одоо гараад ирсэн уршилж байгаа. За араас одоо Сангийн Отгон Ботын хурдан зээр дүрээ уршилгана. За Сангийн Отгон Бот алдартын хурдан зээр дүрээ бол одоо ер нь тунж одоо хийцтэйхэн үрээ байгаа харагдж байна да. Үзүүрийн хэдэн үрээн дээр ер нь одоо очиж уралдаж мэдэн дээ. За 3212 дугаартай марцсан сайхан цагаан үрээ одоо сайхан дархин дуралдаад байгаа да. Энэ цагаан үрээг л одоо танихгүй үрээ одоо урьдлаад байх юм. За үүний ард тал дээр бол одоо Дорногов аймгийн сайн шинзэм юу яаж Нямжралын Эрдэнэ төрсөн хурдан хонгор үрээ гараад ирсэн аймгийн алдарт Чойжмцэн үеийн унган адуу тайжийн хурд уралдаан төрүүлж явсан хурдан хонгор адрааныхын төлөв юм байлаа. За Эрдэнэ зөвхөн утган даваагийн хурдан бороо далан жаргалангаас мордсон гараад ирсэн аймгийн нааданд дарагдсан Дэлгэр сүмийн аймгийн алдарт яаж Мянгамарын бэлэг үеийн хурдан хонгор үрээ орж ирсэн байна. За мөн одоо өнөө жил Өмнө аймгийн баяр сэнгэл нааданд дарагдаа Говьсүмбэр аймгийн баяр сэнгэл нааданд мөн одоо хайрагдсан Дорногов аймгийн далан жаргалан сүмийн яаж Эрдэнэ өчрийн нэмчиг нэмийн хурдан хар үрээ нэлээд одоо дээгүрхэн гарч ирсэн болтой байна да. Дорногов аймгийн хайрагдсан одоо гам болтын одоо унган баас хөргөн гам болт гэдэг баха. Тэний үедээ гам болт гэдэг хүний одоо унган адуу шиг санаж байна. Гарын хитэн үрэнийг өнгөн дээр сайхан бор руу гараад ирсэн Дорногов аймгийн өргөн сүмийн баасан живийн хурдан бор руу гарч ирсэн байна. Өргөн сүмийн засаг дарга Жамбал дөржин Сүхбаатарын хурдан халиун алаг үрээ сайхан одоо зарлуусаар байгаа жаахан хойшолдоо. Энэ хитэн үрээний хамгийн цаад талд Дорногов аймгийн хайрыг сүмийн харьяа хурдан бор толлоож Улаанбаатар төмөр замын айраг өртөөний үе загтын тог зөрөнгийн хурдан хул үрээ одоо гараад ирсэн байгаа. Өнөө жил соёлон үрээ аймагтан аман үзүүн дурдлуулсан сааралдааг долоо дурдлуулсан ийм одоо уяаж юм байгаа. За алтан заруулын хурдан зэр дээр сая одоо харагдаад өнгөрөх шиг боллоо. Дорногов аймгийн дэлгэр сүмийн үеж Намжил дөржийн хурдан хонгор хурдан үрээ энэ уршилж байна. Цаад талд нь одоо Дорногов аймгийн далан жаргалан сүмийн үеж Эрдэнэ өчрөн нэмчиг нэмийн хурдан хамарцан хар үрээ одоо уршилж байгаа харагдлаа. Хамарцан хар үрээ энэ гараад ирсэн байх шүү үзэгчтэй. За энэ хар үрээ бол одоо дааган цагаас хойш том жижиг олон уралдаанд дөрүүж харагдж байна. Ер нь одоо мордсон наадам болгоноос айрыг дөрөв алдааг байгаа. Ийм одоо хурдан үрээ өнөө жил Говьсүмбэр аймагт харагдсан, Өмнө аймагт харагдсан. За Дорногов аймгийн наадам дөрөв мөрөд дурдсан Нажиндын Эрдэнэ баатарын хурдан зээр дээр сая одоо харагдаад өнгөрлөө. Мегамны мэлэг баатарын хурдан хонгор үрээ одоо хамгийн ард талд нь байгаа харагдлаа. Дорногов аймгийн сайн шимтэн яаж Батмөнхийн хурдан хар үрээ одоо үзүүрийн хэдэн үрээнээс үлдсэн байгаа харагдаж байна. Өнөөдөр наадамд одоо тун сайхан дээгүүрхэн уралдаад байсан Дорногов аймгийн сайн шимтэн яаж Батмөнхийн хурдан хар үрээ одоо тархин уралдаж байгаад үзүүрийн хэдэн үрээнээс үлдсэн байгаа харагдаж байна. За ингээд Дорногов аймгийн өргөн зумнаа зохион байгуулагч Ангин гэгэний урд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан шүтлэн насны мөртийн уралдаан аргагүй бас одоо үзүүштэйхэн сайхан уралдаан болгоно. Үзүүрийн хэдэн үрээний хамгийн ард талд нь битүүн нэмнээтэй зээр дээр гараад ирсэн Дорногов аймгийн сайн шансмын яаж Мөнх хотын хурдан хөрөнгөрөө гараад ирсэн уршилж байгаа. Дорногов аймгийн их эзмийн яаж Буурагийн нөмөр үеийн хурдан хөнгөрөө Айргийн дөрөв дээр гараад ирсэн уршилж байгаа. Айргийн гурав дээр Дорногов аймгийн өргөн зумын Жамбал дөржин Сүхбаатарын хурдан бороо. За хаман хүзүүн дээр нь Дорногов аймгийн далан жаргалан зумын яаж Батсуурын зумын дөржин хурдан зээр дээр өнгөн дээр нь аймгийн наадам 6 дурдсан Дорногов аймгийн сайхан дулаан сумын үе яаж Батүрлийн Ботын хурдан зээр дээр хүүхэдгүүрээ баяр наадмын тухай хуулийн дагуу 5 баяр одоо ухарч урагддаг байгаа. За энэ уралдааны шүтлэн насны мөртийн уралдааны түрүү мөрийг бол одоо Дорногов аймгийн өргөн сумын аймгийн сайн малчин Батнасангийн Бат болоо сая төгрөгөөр ивэн нэтгийн шагнаж урамшуулж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. Аман хүзүүний мөрийг аймгийн алдарт бие Жамбал дөржин Баатар чулуу 500 мянган төгрөгөөр ивэн нэтгийн урамшуулж байгаа. За дангар зээрд мөрөө бол одоо шүтлэн насанд нь анх одоо энэ төвшин зөмөр овооны тахлах хэвээр сангал нааданд аман хүзүүн хурдлуулж байсан юм байна да. Аймгийнхаа нааданд одоо 3 даан дөрөв гэсэн сум мөрөндтэй олон дөрөв зарагдсан дангар зээрд мөр нь бол одоо 21 настай өвгөн мөр өнөө жил инхөө төвшин зөмөр аргийнхаа тахлах хэвээр сангал нааданд одоо зодог тайлсан байгаа. За тэр утгаараа бол одоо Жамбал дөржин Баатар чулуу шүтлэн насны мөртийн уралдааны аман хүзүүн үнийн мөрийг 500 мянган төгрөгөөр ивэн нэтгийн шагнаж урамшуулж байгаа. За 3 мөрийг бол одоо сумын сайн малчин Эрдэнэ дөржийн Наран баяр 500 мянган төгрөгөөр, Айргийн дөрвийн мөрийг Мянгат малчин Ухны бат тулга 500 мянган төгрөгөөр, Айргийн 5 мөрийг сумын засаг даргын 5 газар 500 мянган төгрөгөөр тус тус одоо шагнаж урамшуулж ивэн тэтгэн оролцож байгаа гэдгийг үзэгч та бүхэнд дуулгая. За Дорногов аймгийн сайн шанцсан юу яаж Мөнх хотын хурдан зээр дээр үзүүрийн 3 үрээнээс жоохон үлдмээр болж байгаа харагдаж байна. За 3 үрээний хамгийн ард талд нь Дорногов аймгийн өргөн зумын засаг дарга Жамбал дөржин Сүхбаатарын хурдан бор үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа. Сүхбаатар аймгийн онгон сумын Нямагийн унагийн адуу. За өвөө аав нь бол одоо Дорногов аймгийн нэлэрэг сумын Монгол улсын алдарт бие яаж торгон нэшнэм гэж одоо Монголын хурдан мөрний дүүгэн нэгэн зуундаж хандхааргүй амьд төшөө усгасан ийм одоо сайхан буурлуу яаж аав нь одоо өвгөн нэгний дан шиг нааданд өсгий цагаан зээл мөрөө хайрагдуулж байсан Жамбал дөрж гэж одоо нэртэй сайн уяач хүн байдгаа. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны өнгөн дээр өнөө жил одоо аймгийн баяр сэнгэл наадам 6 дурдсан Дорногов аймгийн сайхан дулаан сумын Батүрлийн Ботын хурдан зээр дээр гараад ирсэн байгаа. Гам Ботын Батүрл рүү яаж Дорногов аймаг зохион байгуулагдсан Хутагтын хурд засгийн газрын бүсийн уралдаан соёолон саралцсан хайрагдуулж байсан ийм одоо уяач хүн байдаг. За мөн одоо Дунд аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Гоцрын отон гэрлийн унагийн адуу Дорногов аймгийн их эзэмээ Буурагийн нөмөр үеийн хурдан хонгор руу одоо гараад ирсэн хушууллаа. Арын гурван үрээг одоо хушуулгсан байгаа. За ард тал дээр нь өргөн сумын засаг дарга Жамбал дөржин Сүхбаатарын хурдан буруу гараад ирсэн бол хамгийн цаад талд нь Дорногов аймгийн сайн шанцсан юу яаж Мөнх хотын хурдан хөрөнгөрөө гараад ирсэн арийнхын нүрэнүүдийн одоо бараг харагдах байсан байна. Өнгөний 4 дөрвөн үрээ өнөөдрийн нааданд одоо тун зэрэгхэн залсан байгаа. За ер нь одоо Дорногов аймгийн өргөн сумын зохион байгуулагч байна. Аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны үзүүрийн мөрдүүд ер нь тун одоо сэрэгхэн одоо хол тасарж уралдаад байгааг үзэгчтэй охин анзааран харж байгаа. Үнэхээр одоо Дорногов нутаг хурдтай гэдгээ л одоо сайхан харуулж байгаа шиг байна. Тэр дундаа бас одоо өргөн сумаас одоо олон сайн газраг олон сайн их насны мөрөөс одоо төрөн гарсан байдаг. Их насны мөрдийн уралдаан тэгэхээр Монгол улсын алдартай яаж үүлэн ямлын өстэй цагаан буучин гэж одоо хурдан цагаан мөр аймгийнхаа нааданд одоо дөрөв төрүүлсэн байдаг, сумын нааданд 10 төрүүлсэн байдаг. Олон сайн газарнууд бас одоо төрөн гарч аймаг болон улсын бүсийн уралдаанд бас одоо төрүүлж яригдсан гэдгийг үзэгчтэй охин одоо мэднэ. За Сакагийн хурдан дээр гэдэг газар бол одоо Дорноговын ноён газарнуудын нэг аймгийнхаа 80 жилийн үед аман хүзүүн дурдалж байлаа. Тэр бол одоо Дорногов аймгийн өргөн сумын унаган адуу байгаа. Түрүү мөрөд дурдалсан Батгцын хурдан хээр газар мөн одоо өргөн сумын унаган адуу байлаа. Соёлынгийн дөрөв өргөн сумыг байлаа. За соёлынгийн яриг Лааживын цагаан хурдан хонгор газар байна. Хязгаарлан насны мөрдийн уралдааны түрүү мөгнө Чулуунбаатын буур дөрөв өргөн сумын унаган адуу байлаа. Шүтлэн насны мөрдийн уралдааны аман хүзүү мөн одоо өргөн сумын Чамбал дөржийн Сүхбаатарын унаган адуу байлаа. Дорногов аймгийн 80 жилийн өмбөрс ингээд нааданд өргөн чүүд өнгөтэй сайхан наадаж байсан. За ингээд өргөн сумын нутаг Төвшин сүмбэр овооны тахлах хэвээр зингэл наадмын хурдан шүтэн насны мөрдийн уралдааны түрүүчийн дөрвөн үрээ бол одоо ингээд барайны зурхаад ороход ер нь тун зөөхөн урмалдсан байгаа. Аймгийн наадмын дөнөө жил 6 дурлалсан Дорногов аймгийн сайхан дулаан сумын үеэж Батүрлийн Ганбатын хурдан зайрдураа хүүхэдгүй хөтөлсөн хэвээрээ харамсалтай нь хүүхэд нь болсон хуулийн дагуу 5 байр ухаад 6 дураа гэдэг байхаа түрүүлэх юм бол за ам хөдөлгөөн дээр нь Дорногов аймгийн их эзэмийн Буурагийн нөмөр үеийн хурдан хонгороо гараад ирсэн уршилж байгаа. Өнөө жил Говь сүмбэр аймгийн хаврын бүсэд одоо түрүүлээ Дорногов аймгийн хойд зүсийн хурдан мөрдийн уралдаанд айргийн 3 дурлалсан ийм одоо хурдан үрээ хэдэн хоногийн өмнө Баян дал сумын зохион байгуулагдсан улсын их хоёр зингэл нааданд түрүү мөгнө дурдалсан Дангар зэрэг дагны медаль хоёр зингэл нааданд мөн одоо түрүү мөгнө дурдалсан байгаа. За цаатлаар нь Дорногов аймгийн өргөн сумын засаг дарга Жамбал дөржин Сүхбаатарын хурдан бор үрээ одоо хошуулдаж эхэллээ. Хамгийн ардталтан сайн шанцмын үеэж Мөнх хотын хурдан хүрэн үрээ гараад ирсэн байгаа. За ингээд хурдан шүтлэн насны мөрдийн уралдааны үзүүрийн дөрвөн үрээ бол одоо барайнд орж ирж байгаа торгон мөчийг үзэгчтэй охин харж байгаа. За ингээд төвшин сүмбэр овооны тахлахын хоёр зингэл нааданд 80 гэгэний урд 2017 уралдааны шүтлэн барайнд орж ирэхэд за Батүрлийн Ганбатын дээдрээ хүүхэдгүү дөрөв 6 дураа гэдэг байгаа. Өргөн сумын засаг дарга Жамбал дөржин Сүхбаатарын хурдан бурураа түмний ихэн алтан жил өргөөсөн бол сайн шанцмын Бат мөнхийн Мөнх хотын хурдан хүрэн аман хөдөн дурдаж их эзмийн үеэс Буурагийн нөмөр үеийн хурдан хонгороо айргийн урд дурдалаа. Ингээд гурван аймгийн бүсийн уралдаанд айрагдлаа да. За айргийн 4 5 өрөөнүүд за аймгийн бэрзэнгэл нааданд айргийн урд дурдалсан Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдар бий мянган мэлэг үеийн хурдан хонгороо араас туусаар байгаа айргийн 4 дурдалаа. Өнөө жил одоо дэлгэр суманд айрагдаад алтан ширээ сумын нааданд мөн одоо айрагдсан Дорногов аймгийн бэрзэнгэл нааданд айргийн урд дурдалсан бол аймгийнхын төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд эхөө айргийн 4 дурдалаа. Айргийн 5 Дорногов аймгийн сайхан сайн шанцмын үеэс нямжруулын эрдэнэ төвсийн хурдан хонгороо хурдаллаа. Аймгийн алдар бий чойжмсын ган үеийн оногон адуу. За сайн шанцмын үеэс Батмөнхийн хурдан харуурай өргөний Батбаатарын хурдан хонгороо далан жаргалан зумын үеэс Батүрийн зумын ядурчийн хурдан зайрдурай Эрдэнэ зөвхөн отгон даваагийн бор гэсэн ийм хэдэн үрээ одоо холбоотой орлоо. Аймаг төрүүлсэн дэлгэрхийн намжил дөржийн одоо хурдан Эрдэнэ баатарын хурдан зайрдурай намжил дөржийн хурдан хонгор бодон үрээ аймаг там үзүүлсэн сангийн отгон ботын хурдан зээрдүрэнүүд одоо нэлээд дээгүрхэн бас одоо ороо шиг боллоо. Арваадын багцаагаар одоо орж ирж байгаа үзэгчтэй охин сая одоо манай зураглагчийн дурангаас орлаа. За өргөн зумын баасанжийн хурдан бурураа нэлээд дээгүрхэн орж ирж байгаа. Говь сүмбэр болон өмнө говьд харагдсан Эрдэнэ нөчрийн нэмжиг нэмийн хурдан харуураа бас одоо нэг 20-ийн багцаагаар орж ирж байгааг үзэгчтэй охин сая харлаа. За арын өрөөнүүдийг ахаад одоо бүгдээрээ сайхан харнаа. Шүтэн насны мөрдийн уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдсан Дорногов аймгийн айраг сумын Улаанбаатар төмөр зам өртөөний үе яаж айраг өртөөний үе загдын төв зөрөнгийн хурдан хуулуураа бас одоо 20 гаргаад ороо авчиж байгаа харагдаж байна. За энэхүү хурдан шүтэн насны мөрдийн уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдлаа. За юуны өмнө баяр хүргэе бас одоо нутгийнхаа даван дээр зохион байгуулагдж 80 гэгэний хурд уралдаанд бас шүтлүүрээ сайхан төрүүлгэлээ тийм ээ сэтгэлээ өдтэй болцгүй. За маш их баяртай байна. Ноён гэгэний хурд гэдэг уралдааны өргөн сум уламжлалт зохион байгуулдаг. Энэ жилийн хувьд бол сайхан зуншлах сайхан байлаа. Тэгээ сүмрийн овооныхоо тахилга наадан дээр одоо бас аймгийн бүсийн уралдаан болго дөрвөн насны уралдаан зохион байгуулж байна. Тэгээ ялангуяа одоо миний бас бор үрээ маань бас айрагдсан явдал төрүүлсэн явдал одоо би бол маш их баяртай байна. Тэгээ нутгийнхан маань бас сайхан өнгөтэй сайхан байна гэж хэлэх байна тий. За бор үрээний энэ жилийн хэдгүй яваа удам могшил ханах хадуу байна. За энэ ер нь давхар ер нь онгон гаралтай адуу. Сүхбаатар аймгийн онгон гаралтай. Нямаа ахын маань бас унгаа адуу байгаа. Тий. Тэгээ найз маань бас тий. За илүү минь юу төрөөгчт. Тэгээ сайхан төрүүллээ. Сэтгэл их өндөр байна. За баяр хүргэе өнөөдөр бас одоо энэ Сүмбэрийн овооны тахилга аймгийнхаа бүсийн уралдаан шүтлүүр харагдуулаа тийм ээ. Манай үзэгчдээ өөрийгөө таньсан сэтгэлдээ өдөнтэй. Баярлалаа. А би Дорногов аймгийн дэлгэр сум аймгийн алдар тач бэлэг өрөө гэж байна. За хонгор өнөөдөр нэлээд хойхноос гарч ирэх шиг боллоо хэдэх үе байна. А 4 5 дахь үе байна. За хаана хаана яаж уралдав? Оо аймгийн нааданд 3 тарсан. Тэгээд 2 3 сумын нааданд орсон. Ямар ямар сум байна? Алтан ширээ сум дэлгэрэх. Тэгээд тийм л амжилттай. Даагандаа яаж уралж удам мөгшлийг нь бас. Ой нөөр унгаад байн тайж ядсан нөхцөлт. Баяр хүргэе өнөөдөр аймгийнхаа бүсийн уралдаан шүтлүүрээ харагдууллаа тийм ээ. Манай үзэгчд өөрийгөө танилцуулахгүй. Аа намайг Нэмж жаргал Эрдэнэ төгс гэдэг. Би Дорногов аймгийн үеч. Аль сум уу? Дорногов аймаг. Онгорооны удам мөгшил ханахад байна. Энэ жилийн хэд хүү яа байна? Онгор өрөөний удам мөгшил Дорногов аймгийн сайн шант сумын аймгийн алдартай ган үе гэдэг нь унгаатай. Тэгээ эцэг нь юунд тайж урдад төрүүлж исэн онгор азар нэг төл. А их нь болохоор энэ бас ган үе гэдэг хүний унгаад. Аа тэгээд энэ жил 4 5 уралдаж 4 орчод байж байна. Ямар ямар нааданд харагд? Аа энэ өргөн төрүүлээд урд Эрдэнэ улаан болд аман үзүүлээд сая энэ ургийн наадамд гурвлаад энэ ч ингээд тавлж байгаа. Даагандаа яаж уралдаж байгаа? За даагандаа энэ бас нэг 3 орсон юм аа. Хойно сайхан талаас сумын олдоход төрүүлээд тэгээ наа нэжээ архины дахлаг наадамд ам үзүүлээд тэгээ алтан ширээ төрүүлсэн. За дахин баяр хүргэе. Олон сайхан нааданд харагд төрүүлгээрэй. Аа за баярлалаа. За энэхүү Дорногов аймгийн өргөн сумнаа зохион байгуулагдж байна. Ноён гэгэний урд 2017 төвшин хөмбөр хайрхны тахилга ихээр зингээл наадмын хордон шүтлэнгийн уралдаанд төрүүлж алагдсан хөлгүүдийн алдар цолыг дуудаж шагнажээ гардуулан өгж байна. Түрүү мөнөө дурдсан Дорногов аймгийн өргөн сумын засаг дарга Жамбал дөржин Сүхбаатарын хурдан бороор аны байшиганд ийг аймгийн сайн малчин Батнасангийн Батулга сая төгрөгөөр аман хүзүүн дурдсан сайн шамсмын Мөнхбатын хурдан хөргөр аны байшиганд ийг Дорногов аймгийн өргөн сумын аймгийн алдарт Жамбал дөржин Баатар чулуун 500 мянган төгрөгөөр айрган урт дурдсан их эзэмийн яаш буурагийн нөмөр хуйгийн хурдан хонгор байны байшингантыг сумын сайн малчин Эрэнцэн дөржийн наран баяр 500 мянган төгрөгөөр айргийн дөрөв дурдсан Дэлгэр сумын аймгийн алдарт яаш мянгамын бэлэг баярын хурдан хонгор байны байшингантыг мянгат малчин Ухны Баттулга 500 мянган төгрөгөөр за айргийн нав дурдсан сайн жамсмын яаш ням жаргалын Эрдэнэ төслийн хурдан хонгор байны байшингантыг сумын засаг даргын хамгийн газар 500 мянган төгрөгөөр тус тус ивэн тэтгэн шагнаж урамшууллаа. Түмний их entertainment үзүүлж байна. За хөрчилөө Дорногов аймгийн өргөн сумнаа зохион байгуулагдж ноён гэгэний урд 2017 Төвшин Зөмбөр овооны дахлах их баяр цэнгэл наадам аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан дагарааныхаа зурхаагаар нэгэн зэрэг одоо сайхан хэрэглээ. Газар газрын хурдан хянд 100 гаруй ирээдүйн өмнө нөхөд өнөөдрийн хоёр цэнгэл наадам давтан доосон өргөж байгаа Дорногов аймгийн Улаанбаатар улсын аймгийн алдарт бие Доржрын бэр сайхны хурдан хулдаа хошуу хөлгөө гарсан бол түүний ардал дээр нь сайхан ягаан нуу нэмнэтэй бордаа гараад ирсэн Дорногов аймгийн манд улсын аймгийн алдарт бие Доржрын хашуутын үеж урдуулж байгаа Чулуугийн хурдан бордаа гарч ирсэн аршаалаа. За арын дагнууд одоо ер нь төвгүүхэн дөлөөд одоо залгаж ирж байгаа харагдаж байна. За үзүүрийн гурван дагны хамгийн заадалд нь ахиад одоо сайхан хонгор даг одоо гараад ирсэн Дорногов аймгийн их эзэм яаж Мөнхөтийн хурдан хонгор даг одоо гараад ирсэн хөршилж байгааг одоо үзэгчтэй ахын харж байна. За Батэрдний Мөнхөт, Мөнхөтийн Батэрдэн гэдэг залуу бол одоо Дорногов аймгийн их эзэмээс одоо их насны мөрдөр үлгсэн байгаа. Хурдан дагны уралдаанд Дорногов аймгийн их эзэмийн Мөнхөтийн хурдан хонгор даг үзүүрийн гурван даган дээр гараад ирсэн бол өнгөн дээр нь Дорногов аймгийн Улаанбаатар улсын аймгийн алдарт бие Доржрын мэр сайхны хурдан хол даг гарч ирсэн шүтлэн насны мөрдийн уралдааныг хурдан дээр дүрэн одоо хол сайхан хөтөөсөөр байгаад айргийн мэлийн анхнаар одоо орчиж байгаа харагдсан. Дорногов аймгийн манд улсын аймгийн алдарт бие Доржрын хашуутын үеж урдуулж байгаа Чулуугийн хурдан мөрдөө гурван дагны одоо дунд талд нь байгаа. За дөрөв дээр бол одоо сайхан загал даг одоо гараад ирсэн уршиж байгаа. Хүүхдийг нь номер харагдах юм бол одоо үзэгчтэй охиндоо сайхан дуулгая. За ингээд их хувийн өргөдний хөлгийн нутаг зохион байгуулж буй Дорногов аймгийн ноён гэгэний урд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан дагарааныхаа зургаагаас нэгэн зэрэг одоо сайхан хэрэгсэн арын дагнууд нь одоо загал даган дээр залгаж ирж байгаа харагдаж байна. Гурван дагарынхаа дагнуудаас жаахан зэрэгхэн болсон байгаа. Хамгийн надлын хонгор дагуул одоо Дорногов аймгийн их эзэм яаж Мөнхөтийн хурдан хонгор даг юм байна. За өнгөн дээр нь одоо аймгийн бэр цэнгэл наадам түрүү мөгнаад урдалсан Дорногов аймгийн алтан жирээ сумын далайн нэмсрэнгийн хурдан зэр даг гарч ирсэн уршаалаа. Аймагтан дөрвөөс их эдийн бүсийн уралдаанд харагдсан сумынхаа наадам болон айрыг сумын бэр цэнгэл наадам мөн одоо харагдсан ийм одоо хурдан даг байгаа. За хурдан дагны уралдаан өнөөдөр аргагүй бас одоо үзүүштэйхэн сайхан уралдаан гэж гарахандаа үзэгчтэй. За цэнхэр утастай үхэтэй сайхан бордоо хамгийн зав дараа нь уршилж байгаа Дорногов аймгийн сайхан дулаан сумын улсын ургамалчин аймгийн алдарт яаж Жанжив дөржин бүрний баатрын хурдан бордоо одоо орж ирээ нийлж харагдаж байна. Өнөө жил одоо аймгийн бэр цэнгэл наадам айргийн урал дурдалсан Дорногов аймгийн далан жаргалан сумын яаж Инкотын бот зүрийн хурдан хээр дагус одоо үзүүрийн хитэн даган дээр ирээ нийллээ. За ингээ хурдан дагны уралдаанд өнөө жил одоо Дорногов аймгийн бэр цэнгэл наадам түрүү мөгнө дурдалсан Дорногов аймгийн алтан жирээ сумын яаж далайн нэмсрэнгийн хурдан зээр даг одоо өшөөлдөж эхэлсэн байгааг үзэгчтэй охин харж байна. За Дорногов аймгийн мандах сумын Чулуугийн хурдан бордаг бол одоо морь дэргэнгүү дөнгөлөө гарч ирсэн одоо нэг 5 6-гийн бүрэн дээр гараад ирсэн уршилж байгаа. Зээр дагны цаатлаар ахиад одоо сайхан хонгор даг тод улаан шар цэжнэд хөвшүүлдэж эхэллээ. За тэр бол одоо Дорногов аймгийн дэлгэр сумын яаж Эрдэнэчний хурдан хонгор даг гараад ирсэн байна. За мөн одоо цэнхэр утастай үхэтэй цэнхэр зэжнэтэй сайхан халтар даа гараад ирсэн. Өнөө жил Дорногов аймгийн бэр цэнгэл нааданд харагдаад Дорногов аймгийн далан жаргалан сумын нааданд мөн одоо түрүү мөнөө дурдалсан Инкотын бот зүрийн хурдан хээр даг одоо гараад ирсэн уршилж байгаа. За Дорногов аймгийн их эзэм яаж Мөнхөтийн хурдан хонгор даг айргийн дөрөв дээр одоо гараад ирсэн уршилж байгаа. Хийн дээр яваад байгаа ногоон зэжнэтэй бараан утастай үхэтэй сайхан хээр даг бол одоо Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт яаж Шарвын инх төвшингийн хурдан хээр даг одоо гараад ирсэн. Үзүүрийн нэг 20 хэдэн даг бол одоо үндсэндээ уршилсан байна. За ингээд арын дагнуудыг одоо үзэгч та бүхэнд харуулж байгаа. Улаан нэмнэтэй сайхан хулдаа госдоо гараад ирсэн уршилж байгаа харагдлаа. За энэ бол одоо Дорногов аймгийн Улаанбаатар сумын Төвшин баатын хурдан хулдаа одоо нэлээд дэврхэн бас одоо гараад ирсэн уршилж байгаа холтой байна. За Дорногов аймгийн замын үүд сумын сумын алдарт үе ааж Ганбаатарын одоо хурдан загалдааг одоо шаргадааг хоёр нь хоёулан гараад ирсэн уршилж байгаа холтой байна да үзэгчтэй. За ингээд хурдан дагны уралдааны нэг дунд том дөрөн дээр яваад дагнуудыг үзэгчтэй охинд сайхан харуулсан байгаа. Цагаан зуун нэмнэтэй сайхан хээр даг одоо гараад ирсэн уршилж байгаа Дорногов аймгийн өргөн сумын яаж Заяа хандын хурдан хээр даг гарч ирсэн байна. Түүний ардал дээр нь цээжнэтэй сайхан хулдаа гараад ирсэн уршилж байгаа. За өнөө жил одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан дунд аймгийн цагаан дэлгэр сумын уяаж алтан гэрлийн ерөөтийн өнөг одоо Дорногов аймгийн дэлгэр сум их эзэм уяаж гомбын хурдан хул гэдэг даг одоо уршиллаа. За өнгөн дээр нь одоо сайхан хээр буудан даг одоо ороод ирсэн байна. Дорногов аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт тайган бэр сайхны хурдан будан даг ороод ирсэн уршилж байгаа. Улаанбаатар сумын уяаж Төвшин баатрын хурдан хул даг улаан нэмнэтэй одоо уршилж байгаа. Түүний ардалтай тайган бэр сайхны хурдан цоогор даг гарч ирсэн дунд аймгийн цагаан дэлгэр сумын алтан гэрлийн ерөөтийн өнөг одоо Дорногов аймгийн их эзэм уяаж гомбын хурдан хул даг засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан ийм одоо хурдан даг байгаа. За бараа нэмнэтэй сайхан хээр даг гараад ирсэн. Өнгөн дээр нь хатан сүг тамгатай зээр даг бол одоо мөн энэ Дорногов аймгийн дэлгэр сумын их эзэмийн уяа тайган бэр сайхны хурдан зээр даг одоо гараад ирсэн байна. За сайхан хүрэн будан даг гараад ирсэн. Түрүүнд одоо зээр шүтлэн хүүхдүүд дөрөв магнаад хурдласан Дорногов аймгийн сайхан дулаан сумын яаж Батүрлийн ботлын хурдан хүрэн буурал даг одоо сая ярагдаад өнгөрч ошог байна. За шар хувцастай үхэтэй цээжнэд хөхөлтэй төвдөр даг одоо хамгийн надлаар гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ бол одоо Дунд аймгийн цагаан дээр сумын аймгийн алдарт яаж Гоцын отхон гэрлийн унаган адуу Дорн аймгийн ихэд сумын Буурагийн нөмөр үеийн хурдан дээр даг одоо орж ирсэн уршил да. За Дорн аймгийн замын үүд сумын Сүхбаатарын Баатын хурдан шарга даг нь одоо уршилж харагдаж байна. За халдсан даг, шарга даг, хул даг гэдэг одоо 3 даг мордуулж байсан. Шарга даг нь энэ одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан 6 дурдсан юм одоо хурдан даг байгаа. Дунд аймгийн өндөр сумын Түмэн нутгийн унаган адуу Дунд аймгийн үлзий сумын Жамсрангийн нутгийн баярын говийн бүсийн шиг надан намын хөзөн дурдалж байсан хурдан цагаан газрынханд бол ийм одоо хурдан даг байгаа. За Буурагийн нөмөр үеийн хурдан зайтай хамгийн наадлаар нь оршиллаа. Түрүүнд одоо шүтлэн насны мөрдийн уралдаанд харагдсан хурдан хонгорынх нь төрсөн дүү ийм одоо хурдан даг байгаа. Улаан зэжнэтэй сайхан хүрэн даг гараад ирсэн байгаа. Энэ бол одоо Дорн аймгийн 70 60 сумын аймгийн алдарт яаж Манцүтийн Эрдэнэ зүгтийн үений одоо хурдан зээр даг гараад ирсэн уршилж байгаа. Түүний хүү одоо Чулуун зүрхийн хурдан зээр даг гараад ирсэн уршилж байгаа. За Дорн аймгийн замын үд сумын Сүхбаатарын Баатарын хурдан халдсан даг шарга даг хоёр нь хоёулан гараад ирсэн. Халдсан даг нь бол одоо их талдаа Дорн аймгийн өргөн сумын засаг дарга Жамбал дөржин Сүхбаатарын адууны өгшөлтэй ийм одоо хурдан даг байлаа. За аймгийнхаа нааданд одоо түрүү мөнөд дурдсан Алтан ширээ сумын далайн нэмзрэнгийн хурдан зээр даг гарч ирсэн бол засмал дэлтэй сайхан зээр даг ус одоо гараад ирсэн уршилаа. За энэ бол одоо Дорн аймгийн өргөн сумын Батбаярын хурдан хүрэн даг гараад ирсэн бол цаа талд нь Дорн аймгийн сайхан дулаан сумын улсын ургамалчин аймгийн алдарт туяа шууны усаар нутагтай сүүлтээс намгатай унган адуутай Жанчвдэрдэн мөрний баатрын хурдан мар даг гарч ирсэн уршилж байгаа. Шар хувцастай үхэтэй сайхан цоохор даг одоо гараад ирсэн уршилаа. Дорн аймгийн өргөн сумын яаж амар төвшингийн хурдан хэр цоохор даг байна. Дорн аймгийн замын үд сумын яаж Сүхбаатарын Баатарын хурдан хул даг нь гараад ирсэн байгаа. Адраг харагдуулсан их насны мөр долоо дурдлуулсан байгаа. Гурван даг мордуулсан гурвуулан дархинд гараад ирсэн байна. Хул даг нь өнөө жил одоо өмнө аймгийн цогцын сумын бэр нааданд аман хүзүүн дурдаад өмнө аймгийн нааданд одоо түрүү мөнөө дурдсан ийм одоо хурдан даг байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын унаган адуу төрсөн ах цагаан азарган шүтлэн наснда 11 онд говь шанхны нэшиг нааданд харагдаад хязаалан үрээ дунд аймаг зохион байгуулагдсан говийн мөсийн нэшиг нааданд төрүүлээд өндөр гэгэний даншиг нааданд мөн одоо харагдаж байсан. Дэмжиг зоодлон эрдэнэ болгоны хурдан цагаан азарганы төрсөн дүү ийм одоо хурдан даг байна. За хамгийн цаад талд нь яваад ба цэнгэр зэвнэтэй том одоо сайхан буган алдар даг бол Дорн аймгийн 70 60 сумын Инкотын Бацуурын хурдан буган алдар дагаа өнөө жил аймагтаа харагдсан сумандаан дөрүүлсэн. За өнгөн дөрөн бол одоо Дорн аймгийн мандах сумын аймгийн алдар туяа дорж үеийн хашуудын үеж ордуулж байгаа чулуугийн хурдан мурдаа гараад ирсэн уршилж байгаа. Аман хөдөлгөөндөр нь Дорн аймгийн дэлэг сумын Эрдэнэ өчийн хурдан хонгор даг айргийн мөрөдөр Дорн аймгийн дэлэг сумын аймгийн алдар туяа шарвын инг төвшингийн хурдан хээр даг одоо гараад ирсэн уршилж байгаа. Монгол улсын манлай чойж мөнгөн зэрэн дэж тагсны ядуун зүргийн угшaalтай ийм одоо хурдан даг байна да. За өнгөн дээр нь яваад одоо энэ Дорн аймгийн мандах сумын чулуугийн хурдан мөр дагуул одоо энэ баг нааданд хоёр төрүүлсэн юм одоо хурдан даг байна. За их талдан бол одоо Дорн аймгийн мандах сумын самдан мөр адууны өгшил орсон ийм одоо хурдан даг байгаа. За аймгийн алдар туяач Дорж үеийн хашууд гэдэг үеаш 2010 оны Монгол төрийн хууль зангалт нааданд түрүү мөнөө дурдсан Сүхийн балдан дөржийн хурдан хонгор мөрний унган эзэн гэдгээр нь үзэгчтэй охин сайн мэднэ. Өнөө жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд шүтлэн зэр түрээгээ эрлийн дундасны мөрдийн уралдаанд айрагдуулсан байгаа. Дорж үеийн хашууд гэдэг үеаш за чулуу гэж одоо хатам аав ногоо хаата хатам аавынх нь хурдан мурдааг өнгөн дээрээ гараад ирсэн бол Дорн аймгийн замын үдсэм байж Сүхбаатарын Баатарын хурдан хул даг нь одоо наадлаар нь туулаа. За энэ бол одоо говь нутагтан говийн гамбаа гэмэн алдаршаад байгаа. Сүхбаатарын Баатар гэж одоо залуухан сайн яаж байгаа. Араас одоо дээр талсан даг нь нэрээ нийлж байгаа харагдаж байна. За халдсан даг нь их нь бол одоо энэ Дорн аймгийн өргөн сумын засаг дарга Чамбал дөржийн Сүхбаатарын одоо унагангүй эцэг нь бол одоо Тэнүүн говийн тэргүүн хонгор азарганы одоо төл юм байна лээ. За Тэнүүн говийн тэргүүн хонгор азарг бол одоо Сүхбаатар аймгийн халдсан сумын Бачаргалын Чулуунбатын унаган адуу. За Сүхбаатарын Баатар гэдэг залуугийн унган одоо хурдан цэгийн мөрөн мөн одоо тэр Бачаргалын Чулуунбаатын одоо хунган хурдан цавдар мөрөн одоо долоо дурдсан байгаа игнэсний мөрдийн уралдаан. За түүний ард талаар их эзэмийн Буурагийн нөмөр үеийн хурдан зайдаг Дунд аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт яаж Говцын нутгийн гэрлийн унган адуу байгаа. Өргөн сумын амар төвшингийн хурдан хээр уралдааг. За аймгийнхаа нааданд түрүү мөнөө дурдсан Алтан ширээ сумын далайн нэмзрэнгийн хурдан зайдаг сая одоо харагдаад өнгөрсөн бол Дорн аймгийн замын үдсэм яаж Сүхбаатарын Баатын хурдан шарга даг нь уршилдаа. Түүний ард талаар аймаг дарагдсан Инкотын Бацуурын хурдан хээр даг байна. За арын хэдэн дагны хамгийн наад талд цагаан зуун нэмнэтэй сайхан халтар даг одоо орж ирсэн уршилдаа. За энэ халтар дагт нь одоо юусан байдаг вүлээ? Энэ Дорн аймгийн өргөн сумын байж Батарвжагийн хурдан халтар даг 369 номертой мортож байсан. Тэр одоо ороод ирсэн уршилдаа. Дорн аймгийн 76 сумын аймгийн алдарт яаж Манцүтийн эрдэнэ зогтын юу Чулуун зургийн хурдан зэр даг мөн одоо уршилж харагдаж байна. Энэ бол одоо Дорн аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт яа Тайгийн бэр сайхны хурдан зэр даг. За говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдсан Дунд аймгийн хувь бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн одоо хайрагдж байсан Дунд аймгийн цагаан дээр сумын аймгийн алдарт яаж Алтан гэрлийн ерөөлтийн өнөг адуу их эцсмийн үеаш Гомбын хурдан хулдаа гараад ирсэн уршилж байгаа. Дорн аймгийн сайхан дулаан сумын яаж Батүрлийн гамбатын хурдан хүрэн зоохор даг түүний ард тал дээр гараад ирсэн морь дэргэнгүү дөнгө аваа гарч байсан Дорн аймгийн Улаанбаатар сумын Доржүрийн мэр сайхны хурдан хулдаа Тайгийн мэр сайхны хурдан зоогор даг. За мөн одоо Дорн аймгийн сайхан дулаан сумын улсын ургамалчин аймгийн алдарт яаж Анчив дөржийн мөрний баатрын хурдан бор даг одоо харын 3 дагных нь өнгөн дээр одоо гарч ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин гарлаа. За Батүрлийн Амбатын хурдан буурдаг нь одоо гараад ирсэн. Батүрлийн Амбат гэдэг үе одоо нас болгонд одоо сайхан номер дуудуулж байна. За засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Дорн аймгийн их эзэмийн үе Гомбын хурдан хулдаа гараад ирсэн уршилж байгаа. Аймгийн алдарт бие Тайган бэр сайхны хурдан зэрэг гараад ирсэн байгаа. Хоёрхан хоногийн өмнө Дорн аймгийн Дэлгэр сумын зохион байгуулагдсан ургийн бэр наадамдан бас одоо төрүүлж яригдсан гэсэн баха. Таагнууд нь одоо тун дээгүрхэн уралдсан гэж одоо дуулдаж байсан. Тайган бэр сайхан гэдэг үе бас л одоо залуухан сайн үе нэг юм байгаа юм. За Цэнхэр зэжнэтэй сайхан хардаг одоо гараад ирсэн уршилж байгаа харагдж байна. Дорн аймгийн өргөн сумын үеж дугур сүрэнгийн хурдан хардаа гарч ирсэн байна. Энэ гурван дагны өнгөн дээр нь одоо гараад ирсэн уршилж байгаа 70 60 сумын үеж Инкотин Мацури хурдан хайрдаг байгаа. Дорн аймгийн 70 60 сумын Эрдэнэ зүгтэн жудун зүрхийн хурдан хайрдаг байна. За битүүр нэмнэтэй сайхан хунгардаа гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. Энэ бол одоо Дорн аймгийн хөвсгөл сумын үеж Элдв очрын хурдан хунгардаа гараад ирсэн уршилж байна. Өнгөн дээр нь Дорн аймгийн өргөн сумын үеж Батарвжаагийн хурдан халтардаа гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За хурдан дагны уралдааныг мөн одоо энэ түрүүн удаагийг бол одоо Тэрэнгийн Инктава гэдэг нь сая төгрөгөөр одоо ивэн тэтгэн шагнаж өрөмшүүлж байгаа. Амин хүзүүний дагийг сумын сайн малчин Хүрлийн мөнгө Баатар 500 мянган төгрөгөөр, 3 дурдсан дагийг сумын сайн малчин Түнтүгийн Нямбал 500 мянган төгрөгөөр, 4-ийн дагийг сумын сайн малчин Цэрэнгийн Номсрай 500 мянган төгрөгөөр, за Айргийн 5 дурдсан дагийг Foxy спортын мастер Жувагийн Баяротхон, за мөн одоо хөл өмгийн спортын мастер Чулуун Баатрын Батсангаа нар одоо тус ур 500 мянган төгрөгөөр ивэн тэтгэн шагнаж өрөмшүүлж байгааг үзэгч та бүхэндээ дуулгая. Дорн аймгийн замын үзмийн Сүхбаатарын Баатрын хурдан ширгадаг Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан 6 дурдсан. Түүний ард талдаар Дунд аймгийн цагаан дэрсмийн аймгийн алдарт байж Готын отон гэрлийн оног одоо их эзмийн үеж Буурагийн нөмрөө үеийн хурдан зэрдэг гараад ирсэн. Төрсөн ах нь одоо шүтлэнгийн уралдаанд аяаригдсан байгаа. За тархин уралдаад өсөн Дорн аймгийн дэлгэр сумын Эрдэнэчний хурдан хонгор дагны хөл одоо жаахан саарсан өнгөн дээр нь одоо Дунд аймгийн үлзий сумын Жамсангийн отон бэрийн хурдан шиг цагаан азрын нийтүүл цагаан даг одоо гараад ирсэн уршилж байгаа. Тэр бол Дорн аймгийн замын үе сумын Сүхбаатарын Баатрын хурдан цагаан даг юм ба юм. За хулдаа халзан даг хоёр нь хоёулаа энэ гараад ирсэн байгаа. Хулдаахан Сүхбаатар аймгийн халзан сумын унаган адуу халзан даг нь одоо Тэнүн говийн тэргүүн хонгор азрагны одоо төл хонгор азраг бол одоо халзан сумын Чулуун Баатарын унаган адуу гэдгийг одоо үзэгч та бүхэн мэднэ. За энэ халзан дагны их нь бол одоо Дорн аймгийн өргөн сумын засаг дарга Жамбал доржийн Сүхбаатарын одоо унаган адуу юм байлаа да. Дорн аймгийн замын үе сумын яаж Сүхбаатарын Баатар гэдэг залуу энэ ноён гэгэний урд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аргагүй оттойхон сайхан наадж байна. Азраг хайрагд улсын их мөрд одоо дурдлуулсан. За гурван даг одоо гурвуулан сайхан дархин гараад ирсэн байгаа. Хул даг нь өнөө жил одоо Өмнө аймгийн цогцын сумын наадам намын үзүүлээд Өмнө аймгийн бэр зангат наадам түрүү мөнө дурдсан даг байгаа. За зэр талсан даг нь бас одоо өнөө жил одоо 2 3 харигчаад байгаа ийм одоо хурдан даг байгаа. Эцэг нь бол одоо улс улсын наадам 5 4 5 харигдаад байгаа. Сүхбаатар аймгийн халзан сумын Бачралын Жулуун Батын унаган адуу Тэнүн говийн тэргүү хонгор гэдэг азаргыг Монголын хурдан мөр сонирчид бол одоо андахгүй сайн мэднэ. За ингээд хурдан дагны уралдааны өнгөн дээр Дорн аймгийн мандах сумын аймгийн алдарт бие Дорж үеийн хашуудын үеж хурдлуулж байгаа мандах сумын үеж Чулуугийн хурдан мурдаа хөтөлсөн яваарай уршилж байгаа Дорн аймгийн дэлгэр сумын аймгийн алдарт бие Шарвын инх төвшингийн хурдан хайртай аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байгаа. За ингээд Дорн аймгийн өргөн сум их хувийн зүрхтний өлгийн нутаг зохион байгуулагдаж буй өнөөдрийн хоёр зангал наадмын хурдан дагны уралдааны өнгөний хоёр даа гарынхаа дагнуудаас жаахан сэрэгхэн болсон байгаа. Дэлгэрхээс түрүү доторх уу, мандахаас түрүү доторх уу гэдг нь одоо тун удахгүй одоо шийдэгдэнэ. За ингээд Хурдан дагны уралдаанд бол одоо газар газар цугларсан 100 гаруй хурдан хяндаас ирээдүйн өмнө нөхөд одоо алтан доосон өргөж байгаа. Дорн аймгийн замын үз сумын байж Сүхбаатарын Баатрын хурдан халзан даг хул даг хоёр нь хоёулан одоо гараад ирсэн уршилж байгаа. За түүний ард тал дээр ахаад одоо тав дээр шараа даг нь гараад ирсэн уршилж байгаа алтай байна. Дорн аймгийн цагаан дээр сумын аймгийн алдарт байж Готын отгон гэрлийн оногон адуу Дорн аймгийн их эзэмийн Буурагийн нөмрөө үеийн хурдан зээр даг байгаа харагдаж байна. Дорн аймгийн бэр зангал наадам дөрүүлээд их этийн бүсийн уралдаан болон заман одоо Дорн аймгийн алтан ширээсэн болон айраг сумын бэр зангал наадам тус ур одоо айрагдсан Далайн нэмсрэнгийн хурдан зээр даг байгаа. За хээр цоохор даг Дорн аймгийн өргөн сумын амар түвшингийн хурдан буурал даг байгаа. За түүний зардлаар нь ахаад одоо сайхан зээр даг одоо орж ирсэн байгаа. Засмал дэлтэй сайхан зээр даг ороод ирсэн. Өргөн сумын үеаш Батбаярын хурдан зээр даг ороод ирсэн байгаа шүү үзэгчтэй. Алтан жирээ сумаас одоо азрах дөрүүлсэн байгаа. Далайн нэмсрэнгийн хурдан зээр даг тархин дурлаж байгаа жоохон хойшилсан бол Дорн аймгийн дэлгэр сумын Эрдэнэчний хурдан хонгор даг өмнө одоо үзүүрийн хитэн дагтай оролдож байгаа өнөөдөр хойшиллоо. За хонгор даг бас л одоо хурдан даг байна. За энэ дэлгэсний харагдж байгаа хоёр дагны хамгийн ард талд нь түрүүнд одоо шүтлэн насны мөрдийн уралдаанд айрагдсан Буурагийн нөмрөө үеийн хурдан хонгорны төрсөн дүү болох Дунд аймгийн цагаан дээр сумын аймгийн алдарт яаж Готын отгон гэрлийн унаган адуу Буурагийн нөмрөө үеийн хурдан зээр даг гараад ирсэн. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 6 дурдсан Дунд аймгийн өндөр шил сумын Төмөн одын унаган Дунд аймгийн үлдээ сумын Жамтран отгон бэр хурдан цагаан азрагны төл Дорн аймгийн замын үз сумын Сүхбаатын Баатын хурдан шаргадаг. За мөн одоо Сүхбаатын Баат руу яаж халзан даг хонгор даг хоёр нь хоёулан одоо гараад ирсэн байгаа. Гурван да гурвуулангийн найрагдахыг нь айх газаргүй болж 3 4 5 дээр гараад ирсэн уршилж байгаа. За шарга даг нь бол одоо засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 6 дурдсан юм одоо хурдан даг байгаа. Эцэг нь 15 оны 14 оны одоо говь шинхэн дэшиг наадам намын үзүүнд дурдалж байлаа. За дээд талдан бол одоо шилийн гүр адууны өгшөлтэй юм одоо хурдан дагаа. Энэ хоёр дагны өнгөний халзан даага нь одоо өргөн зумын адууны ихтэй. Эцэг нь бол одоо тэргүү хонгор. За түүний ард тал дээр яваад хул дааг бол одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан нэг дөрвж хоёр харагдсан. Дэмжиг зоодлын эрдэнэ болгоны хурдан зан гадарганы төрсөн дүүн юм байлаа. Сүхбаатар аймгийн халзан сумын одоо унган адуу байгаа. За өнгөний хоёр даг өнөөдөр одоо ер нь холбоотой юм аа. Цаадлаар нь хошуу өдгөж байгаа хоёр даг бол одоо Дорн аймгийн нэлэр сумын аймгийн алдарт яаж Шарвын инх төвшингийн хурдан хайр даг. За наадад нь одоо хурдан мөр даг нь хошуу өдгөж эхэллээ. Дорн аймгийн мандах сумын аймгийн алдарт яаж Доржуйгийн хашуутын хойж урдуулж байгаа Чулуугийн хурдан мөр даг. За хоёр дагийг хөдлөгсөндөө үзүүр дээр аргагүй одоо задарч байгаа хоёр даг байна. Цаадлаар нь хоёр даг нь хошуу өдгсөн. За ахиад одоо наадлаар нь мөр даг нь одоо хошуулд юм болов яад юм бол за Дорн аймгийн нэлэр сумын аймгийн алдарт яаж Шарвын инх төвшингийн хурдан хайр даг мандахын чулуугийн хурдан мөр даг хоёр байгаа. За хоёр дагны одоо аль ээлжин таарсан одоо өнөөдөр төрүүлэхэндээ бор даг нь наадлаар нь хошуу өдгөж эхэллээ. Дорн аймгийн мандах сумын яаж Чулуугийн хурдан мөр даг одоо зөв талаар нь хошуу өдгөж байгааг үзэж та хүн харж байгаа аймгийн алдарт Доржуйгийн хашууд хойж хурдлуулсан. За цаадлаар нь ахиад одоо Шарвын инх төвшингийн хурдан хайр даг одоо хошуу өдгсөн байгаа харагдаж байна. За чухам одоо сахаан зурхай дээр алин дөрөв жишг нь бүгдээр харъя. Дахиад бор даг нь одоо зөв талаар нь хошуу өдгөлөө. Цаадлаар нь ахиад хайр даг нь хошуу өдгсөн. За ингээд Дорн аймгийн нэлэг сумын аймгийн алдарт Шарвын инх төвшингийн хурдан хайр даг өнөөдрийн хэр зингэл надан түрүү мөнгөний дурдсан бол Дорн аймгийн мандах сумын аймгийн алдарт Доржуйгийн хашуутын хойж хурдлуулсан Чулуугийн хурдан мөр даг ам өөдөө дурдлаа. Айргийн гурав Дорн аймгийн замын өөд сумын үеаж Сүхбаатарын Баатрын хурдан халзан даг, хул даг, шарга даг гурав нь одоо гурвуулан айрагдлаа. Сүхбаатарын Баатар гэдэг залуу аргагүй одтойхон сайхан наадлаа. Их эцмийн бураагийн төмөр үеийн хурдан зайрдаг. Айргийн одоо арханаар 6 дурдалсан бол өргөний ямар төвшингийн хурдан хайр удан даг 7 дурдаллаа. Алтан жирийн далайн нэмсрэнгийн хурдан зайрдаг. Аймаг төрүүлсэн өнөөдөр төвийн бүстэй 8 дурдаллаа. Өргөний Батбаярын одоо хурдан хүрэн даг орлоо. Дэлгэр сумын Эрдэнэчрийн хурдан хонгор даг 10 дурдаллаа. За 11 2-ын дагнуудыг одоо бүгдээрээ хамтдаа харна. За Дорн аймгийн Дэлгэр сумын аймгийн алдарт Тайган бэр сайхны хурдан зайрдаг 11 дурж ирж байгаа харагдаж байна. Түүний талаар Дорн аймгийн Өргөн зумын үеаш Батарвжаагийн хурдан халтардааг одоо орж ирж байгаа харагдаж байна. За аргагүй бас одоо энэ өргөн нутаг зохион байгуулагдж байна. Аян гэгэний урд 2017 уралдаа өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж хурдан дагны уралдаа ямар нэгэн бодол амаргаангүй тэгтээ журамтай зохион байгуулагдаж бараанд орсон. За Дорн аймгийн их эд сумын гоммын хурдан хулдаа говийн бүсийн шиг нааданд харагдж байсан. Дундгуй аймгийн цагаан дээр сумын Автан гэрлийн ерөөтийн янаган одоо 12 дурдлаа өргөний дугуйр сүрэнгийн хурдан хардааг орлоо. Мөн одоо Дорн аймгийн өргөн зумаас одоо зээр даг өнөөдрийн нааданд нэлээд одоо бас дээгүрхэн ороо шиг боллоо. Эрдэнэ хурдан хонгор даг орж ирэх шиг боллоо. Батүрлийн ботын хурдан зээр дутан даг орж ирлээ. Анкотын бот зүрийн хурдан хээр даг бас одоо нэлээд дээгүрхэн орлоо. Аймгийнхан бэр нааданд харагдсан. За их баярлалаа, сайхан баяртай нутагтаа ирсэн. 3 дагтай ирсэн. 3 даг маань гуруулаа орлоо. Сайхан байна. Сэтгэл өөрийгөө одоо сайхан танилцуулахгүй. Оо би Дорн аймгийн зам Скватер аймгийн уул уян сүмээ харьяат. Скватерын Ганбаатар гэж хүн байна. Тэ. Замуу Дорн аймгийн замуу сүмээ суугуул тийм хүн байна. За шаргадааг энэ жил одоо говийн бүсэд 6 дурдалсан тийм ээ. Урд өмнөх амжилтуудын сайхан яриад. За шаргадааг энэ жил говийн бүсэд 6 дурсан. 7000-ын найранд төрүүлсэн. Тэгээ сая энержи наадам ам үзүүц. Тэгээ тийм амжилттай. Удам өгшил. Удам өгшил дунд аймгийн холт өлзий цумын хариат Отгонбаатар гэж хүний адууны. Отгонбаяр гэж даншиг цагаан азаргныхын төл. Тийм даг байгаа. За баяр хүргэе өнөөдөр бас одоо энэ нутгийнхаа сайхан бүсийн уралдаанд бордог төрүүлээлээ тийм ээ үзэгчдээ өөрийгөө танилцсан сэтгэлдээ хэдэнтэй болцгоо. За мандсан яач аймаг шат. Энэ бордог миний унгаа адуу байгаа. Тий. Хадам аав чулуу аавын маань даг байгаа. Тэгээд бүсийн наадамдаа өргөн сумынхаа энэ сайхан уралдаанд төрүүлсэнд баяртай. За бордагны энэ жилийн хэдэх үе вэ? Бордагны хоёр уул огны наадамд хоёр төрүүлсэн. Тэгээ урт давхар ягаар оролцож. Тий. Төрийн өмнөх хонгор мортой өгшил хамаарах уу? Хамаарахгүй. Самданбор адуу талдаа орно. Самданборын өгшлийн их тал нь тэгж явна. За дахин баяр хүргэе олон сайхан нааданд харагдуулъя. За баярлалаа. Бүсийн сайхан уралдаанд хайр даг харагдууллаа. Сэтгэлээ өдтэй болцгоо. Оо сайхан байна уу. Энэ нутгийнхаа наадамд дааг оруулж. Энэ хэр дааг бол одоо Говьсүмбэр аймгийн Цэрэндэж дөвгөний адууны над бэлгэн дэрс адуу гомоо. Энэ жилийн хэдэх үе вэ? Энэ одоо анхных нь л үе байгаа. За энэ наадамд одоо эдэн насны ишнэ мөртөө ирж оруулдаг. Бусад мөрд яаж оруулдаг? Дэлгэрхийнхэн бас одоо яаж оруулдаг? Манай дэлгэрхээс олон үеч дэрсэн. Тэгээд ер нь дандаа 10 хэдээр орчлоо. Нэг шүдлэн дөрөвт орлоо. А би нэг шүдлэн даах хоёртой л ирсэн. Шүдлэн манаас нь 20 хэдээр л орчлоо. Одоо сайхан наадам болж байна. Өнөөдөр үеөө бэлгийн өдрийн тооллын 17 дугаар жарны алтан хүншлэл тэмээ гал дахиад жилийн намрын ихэнх сарын шинийн 3-ны балжин нэмтэй бэлэгдсэн өдөр их говийн зөрөгтний өлгийн нутаг зохион байгуулагдж Дорнов аймгийн ноён гэгэний урд 2017 аймгийн төвийн бүсийн урд бэрдийн уралдаан Төвшин Зөмбөр овооны тахлах их цэнгэл наадмын үеэр Дорнов аймгийн өргөн сүмийн аймгийн алдарт Чамбал Доржин Баатар чолоон Дорнов аймгийнхаа мэр цэнгэл наадманд 3 таа дөрвөлсөн 21 настай Дангар зэрэг мөрнийхон зодгийг тайлж байгааг үзэгч та бүхэн харж байна. За энэ наадманд бол одоо отголж байгааг одоо үзэгч та бүхэн харж алдар толыг нь түмэн олон наадамчдын өмнө одоо сайхан дуудлаа. За хурдан Дангар зэрэг мөр бол одоо яг энэ довон дээр буюу Төвшин Зөмбөр овооныхон тахлах их цэнгэл наадманд шүтлэн насандаа 2000 онд аман хүзүүн дурдалж байсан ийм одоо сайхан дүүхтэй. Энэ наадмаас энэ довон дээрээс одоо их амжилтын рагаа эхлүүлж байсан Дорнов аймгийн өргөн сүмийн аймгийн алдарт Жамбал Дөржин Баатар чолооны хурдан Дангар зээлмөр инхөө 21 насандаа нутгийн нүмний шүтэн болсон энэ Төвшин Зөмбөр овооныхоо өвөр үйл алдар цолоон дуудуулж баяр наадмынхаа одоо отголж байгааг эрхэм үзэгч та бүхэн гарлаа. Өргөн нутгийн өгөөмөр нутгийн та бүхэнд шинэ болтугай. За юуны өмнө баяр хүргэе. Өнөөдөр бас одоо энэ их говийн зөрөгтний өлгийн нутагта Сүмбэр уулынхаа наглах өхөр зангил наадмыг өргөн дэлгэр одоо сайхан зохион байгууллаа тийм ээ. Баяр наадмынхаа сэтгэлээс одоо бидэнтэй болцохгүй. За тэгэхээр ноён гэгэний хурда Сүмбрийн Төвшин Сүмбэр хайрхны одоо тахилган наадам бас ёслол төгөлдөр 4 насны мөр уралдаж хүчин хөгшүүд мөн барилцсан. За харваачд мөн бас цэцмэгээс сорьсон. Үнэхээр одоо сайхан нар урдагшилсан сайхан наадам боллоо. Тэгээд энэ наадмыг бас сумын засаг даргын тамгын газар, за хотуудын хулаг, мөрийн спорт уяачдынхаа одоо бас хамт олонтойгоо одоо сайхан зохион байгууллаа. Тийм. За энэ наадамд бас одоо таны хувьд одоо хурдан бор шүтлэнгийн төрүүлэглээ. Унган бас одоо даах айргаж байгаа шиг байна тийм ээ. Тийм. За тийм байна. Бас энэ баяр үйл явдал дээр маань бас тохиоч шүлэн өрөө маань сайхан төрүүллээ. Өвөд эцсийн минь буян заяа их юм да. Үнэхээр одоо бас их баяртай байна. Сайхан байна тийм. За ингээд бас одоо нийт цэнхэрлэг зүйн суугаа Монголын ард түмэн тэр дундаа бас одоо энэ Дорн нутгийнхаа ард түмэнд бас одоо сайхан баярын мэнд дэвшилэг байна тийм ээ. За тэгэхээр их говийн зөрөгтний өлгийн нутаг гэж өргөн сумыг одоо нэрийдэг. Эх орны дайны үед Монгол улсын одоо молор эрдэнэ болсон 70 мянган гадууг одоо хил давуулгүй тогтоон барьж үлдсэн ийм баатарлаг түүхтэй ард түмэн. Үнэхээр адууны одоо соёлтой ийм ард түмэн. Тийм учраас одоо Дорноговчуудаа, за их говийн зөрөгтний өлгийн нутаг, за энэ нутгийнхаа уугуул суугуул одоо бүх иргэдэд энэ одоо баяр наадмын мэндийг бас Сүмрийн овооныхоо ингэр дээрээс одоо барья да тий. Баярлалаа, сайхан байна тий. За энэ хөрхөм үзэгчтэй охиндоо Төмний студийн уран бүтээлч хамт олон Монголын үндэсний эх орон төлөөстэй хамтран Говийн дөгшин ноён нутагтын 7 дугаар дүр Агван Дусан Дамби Жанцангийн өлгийн нутаг Дорн Ваймбан өргөн сум буюу Их Говийн зүрхтний өлгийн нутаг зохион байгуулагдсан ноён гэгэний урд 2017 аймгийн төвийн бүсийн хурдан бардын уралдаан Төвшин Зүмбэр овооны тахлах хавар цэнгэл наадмыг бүрэн ихээр нь мэдэн үзүүллээ. Бидний нэвтрүүлгийг анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Өргөн сумын өгөөмөр түмнийг хурдан мөрний босоо цагаан хэмээр өнөд ивэх болтугай. Түмний их entertainment үзүүлж байна. Бидний эх орон, бидний гэр бүл. Эх орон телевиз.